Сар шинийн баяр болох гэж байгаатай холбогдод болон сар шинийн сурчлагаа хийх болно. Энэ бол одоо баажийг ойлгохгүй. Яг гэх юм бол баажи төрүүнээс шинэ текстийг 3 удаа уншихыг миний би нүгэл хурааж харсан учраас миний би танилцуулахыг шийдсэн. За тэгээд Mobcom цагаан сар болох гэж байгаатай холбоотойгоор амар байна уу? Сар шинийн картуудаа гаргасан байгаа. 2500, 5000, 10000, 20000, 90000 төгрөгийн бэлгийн картыг гаргасан. Тэгээд нэг өсөндөө Mobcom-ын гэр бүлийн үйлчилгээ үе гэд мэдхүү чи. Мэдлгүй яг уу? Тий. Үе гэдэг үйлчилгээ нь шүү дээ, тий. Нэг хүн одоо 444 лөө on гэж бичээд тэгэх юм бол тэр хүн админ болж байгаа байхгүй юу? Одоо чи админ болно. Тэнгүүтээ гэр бүлийнхээ бусад хүний дугаарыг бичүүлэнгүүтээ чиний цэнгэлэлт бүрт ингээ дата очиад байна. Наач дээс нэг чи нэг мэд хүн 100000 төгрөгөөр цэнгэлэн шүү дээ. За. Тэгэхээр ингийн жишээ. Би чам чи зөв ойлгох болох чи тоо мэд болох чи гэж байгаа шүү. 100000 төгрөгөөр цэнгэлүүл чамд 15 GB нөгөө дата яриад гэр бүлийн чи гэж болоход 3 GB. Ваа. Чи тоо бол ярьд мэдэхгүй шүү. Тэгэхээр энэ тэгээ хоорондоо нүгөө ярина. Тий. Би нөгөө түр нөгөө харахтаа тэр нөгөө нарийн тоонуудаа л харчиж байгаа. Чи үнцэн зөвхөн нэг нөгөө бичгүүлэл үсгүүлэл харчих. За тэгээд тэр сар шинийн баяраар бибиндээ бибиний хэрэглээний зүйлсийг бэлдээ. Дээрээс нь бүр юм урамшуултаа дата гэдэг бол энэ орчин цаг үед ямар чухал юм бэ? Тэгэхээр ийм урамшуултаа тэгээд нэг юм карт авахд нэлийнхүүд нь очдөг юм бэлгийн картыг сар шинийнхээ баяраар сонгож бибиндээ бэлгэлээрэй гэж хүсмээр байна. Ингээд бажи ялтын шинэхэн дугаар та бүхэнд хүрэхэд бэлэн болсон байна. Өнөөдрийн манад очноор тал үнцсэн байгаа хэл та тий. Нөгөө трейлерыг харчиж байгаа болохоор тий олон юм яриад яхав. Тизер ээ л тий. За тизер тий. За тизер өгдсөн болохоор. Амар байна уу? Өвс соёл минь. Ахан дүүс анд найзуудтай давхар бэлэгтэй сар шинийн бэлгийн картууд худалдаанд гарлаа. Сар шиндээ сайхан шинлэрээ. Mobcom. Залуу уран бүтээлч гэж хэлж байна. Тэ? Залуу уран бүтээлч. Ер нь ямар хүнийг залуу уран бүтээлч гэдэг вэ? Цус шингэн нас залуу. Нөө нэг сагсан бөмбөгт юм байдаг шүү дээ. Ингээд 5 жил 5 жилээс дээш тогсгоо нэг ветеран гэж одоо ахмад тоглож гэж үзэж болдог байхгүй. 5 жил ээ. 25 жил тогсон нэхгүй. Тэтгэврийн Либрон одоо тэтгэврийн өгнө үү, тэ? Чи юм Либрон 25 болоог ба 20 болж байгаа. За. За тэгээд 25 жил дуулж байгаа хүмүүс тэтгэврийн ингээл явах. Тэтгэврийн гэж явах уу, тэ? За айлла. Дүүжигтээ бас нөгөө ихтгтээ бол нэлээд ихтэй хэрэгсэн л дээ. Харин өөрөөс нэг сонсё. Өөрөөс нь тэ. Сүүлийн нэг 3 жил 3 жил зүү. Биш үү? Сүүлийн 1 жил. Жил гарна. Тэгээ 5 жил болсон шүү дээ. Би бол яг ветеран болсон шүү дээ. Тэгээ одоо ветеран. Тэг. Дүүгээ урьж байна. Урлагийн салбарын ветеран, хэдэнэ ветеран болсон Янг Моужиг урьж байна. Моужи. Экос. Эрүүл амьдралын ус. За өнөөдөр тэгээ тав харсан багт нөгөө бид нар дугаар дээр янз бүр хүмүүс оруулдаг. Хөгшин залуу, тэрнээс залуу малуу гэж бүх төрлийн хүмүүс очсон. Өнөөдрийнхөө зочин болохоор яг одоо бас сүүлийн үед бас залуучуудын сүүлийн жил гар уу, 2 жилийн хугацаанд бол залуучууд бас байлдан дагуулж байгаа тийм. Аа. Дүгэ урьж оролцуулж байгаа. Тэгээ өнөөдөр бас бидний бас урьдгийг хүлээж аваад дүгэ гэдгийг хин гэдэг юм. Мөвчи, яан мөвчи. Намаг ингэ хэрнэ. Би мэдэн шүү дээ чи гэдэг. Би за чи яг хоёул бүр тийм зүгээр би нэмсэн. Тийм тийм. Нэрийн ингэ гэдэг юм бэл. Ян мөвчи гэдэг. Аа за бас. Зүгээр мөвчи, мөвчи. Зүгээр л мөвчи гэдэг. Би бүр ингэ. Тайны нэр нь ян мөвчи. Мөвчиг болохоор бүр нөгөө уран бүтээлээ дуулж эхлэх гэдэг чинь эхлээд нөгөө микс тейп ингээ зөндөө юм хийдэг гэсэн юм байна. Хац хац ингээ дуунууд янз янз би бас зөндөө бас зөүлгөөч гэсэн үг жисэн бахэр юм тий. Тийм шүү дээ. Студ бүр дээр таарч байна шүү дээ. Ингээч гараа гэдэг юм тийгжсэн санагдаж байна. Тий. Та чи урлагийн том ахын юм чи ойлгож байна. Тэр үед яг юм эхэлж байгаа яг эхлээд яг нэг учир олохгүй нэхаа гэл тий. Тэр яскгүй гэдэг шүү дээ. Тий. Угасаа тэр бол үнэ үнэ. Шууд эхлэхэд чинь тий чин пак гэ нэг дуу гэж гарч ирж байдгүй шүү дээ. Тэр чи ойлгохгүй юм чи. За. За энэ нөгөө сайд руу хийсэнчлэн бааж сүүлийн үед хийт болоод байгаа гэдээ яа харахгүй ер нь бол нөгөө нэг мэдээж нөгөө бүх насныхын хүрдэг одоо юу шал өөр залуу уран бүтээлч гэж нөгөө тодорхойлоод байгаа юм учраас а тэнгууд нөгөө карьер дөнгөж эхэлж байгаа карьер дөнгөж эхэлж байгаа нөгөө сая хилээд тэтгэн зүгээр сүүлийн жил ер нь нөлөөтэй байгаа гэхдээ
Гэхдээ сүүлийн жил ихтэй байгаа гэсэн ер нь бол тийм биш байна. Сүүлийн 3 жил ер нь бол их завгүй уран бүтээл хийсэн юм байна. Ер нь уран бүтээлийн ол зам ихтэй байгаа дэр нуурж оролцож байгаа баяр тань. Ялангуяа сүүлийн 2 клипийг бол би их бүр шимтэж үзсэн. Нэг нь түүх тий. Тэр сүүлийн 2 дахь нь тий. А сүүлийнх нь хэрмэлж үжигчдийн дуу. Монгол свайгч болохоор наадыгийн өмнө биш ээ түүхч болохоор наадыгийн өмнө хөхгүй. А наадыгийн өмнө. Түүх эхэлж гараа тий наади тэгээд голдон 3 дуу гараад тэгээд одоо монгол свайг. Наадч болохгүй. За ямар ч байсан уран бүтээлийн ол замыг ихтэй урьж оролцуулж байна. Тийм учраас уран бүтээлээр сайхан яриагаа эхлэе тий. Ер нь хэрмэл жүжигчд кино дуу одоо Жоно амлагтай хамт хийгээ дуулсан байсан. Тэр ер нь саналыг хин тавь. Ер нь тэр дуу ер нь яаж бүтв? Тэр болохоор ер нь нөөник бүр 10 жилийн өмнө ерөөхдөө бүр одоо нөө түүх гэдэг дуу хийсэн шүү дээ. Тэрнээс яг ингээд тэрнээс улбалаал явсан юм байхгүй. Би түүхийг яг анх бүтээсэн шалтгаан нь болохоор угсаа бүр яг 10 жилийн өмнө одоо ингээд 11 12 оны үед яг Жонн гэдэг хамтлаг жи ахтай Монголс гэж цомог гаргаж ирсэн. Тэр цомогт би бүр үнэхээр хайртай байсан байхгүй. Амар гоё таалагтаад. Тэгээ ерөөхдөө клик бүмийн түүх гэдэг дуус байдаг байхгүй. Олуулаад дуулдаг. Тэр нь би бүр амар дуртай. Жохон бахтай. Тэр дунд хуйга бид. Хуйга байхгүй хаа. Тэгээ тэрийг бол ерөөсөө амар сонсдог гэжээр окей, Жонн гэдэг хамтлагтай хамтрах хэстэн байна. Ийм түүхэн, ийм Монголын мандачлыг гаргасан ийм хипхоп хийх хэстэн байна. Гоё юм байна гэл. Ер нь багасаа боддог байжгаа. Тэгсэн чинь харин энэ жил ягаад чи бүтээл Жонах жоолж анаах. Жон хамтлагтай шууд ингээд хамтрахаар угаасаа ярьчихсан байхгүй юу? Тэгээд десант тахтай нийлж чад нэг дуу гаргая гэд ярьсан байжгаад хоёр талд ингээд аль аль тал нь ажилдаа явсаар хагаад тэгээд тэгс чи хэрмэлж үжигчдийн саундтрек руу Жона хамтлаг орсон байж таарад тэгээд тэнгүүтээ оргилах надтай яриад цогтаах бас надтай яриад окей хамтраад дууя Жонтай хамтраад тэгэл тэгэл окей за тэгвэл яг л юм байна гэл. Яг гоо цаг нь бүр цаг нь яг гоо цаанаасаа. Чиний мэддэг нөгөө клик бүмт чинь хоёроо яг байсан юм. Чинь харж ирсэн юм. Дуу алханд ирэл хойгоо хайд дуулаад байдаг шүү дээ. Дуулаад тэгээ. Өөрөө дуулдаг юм байна шүү дээ. Хойгоо бидний төлөө чармаан байна гэх нэг үг байна. Хойгоо үргэлж бидний төлөө гэсэн чармаан байна. Өөр юм хэрэгтэй бол блэкийн өмдөй хармаан байна гэл тэг. Тэг өөрөө гэхдээ муухай нэг нэгэ дуулуулж болдог юм багт тэг. Гэтэ энэ ороод яг Энэ яг хоёр мөр оо бичих гэдэг 4 цаг болдог гэсэн. Тэг гоё. Наача гоё инспирэшн шүү дээ. Юунаас ингээд зэрэг сонсоход ийм дуу их юм байна гэсэн чинь яг ингээд Жонтай хамтраа түүх гэдэг дуу хийц. Надаа бол тэр дууны үг флоу за тэгээ тэр бүр клипний хийц бүх юм нэрээс дээ таалагдсан шүү. Үнэхээр гоё юмсэн. Харин миний хувьд ч гэсэн юу н амьдралтаа бол хийж үзээгүй л амар л юм бас хард. Тий. Тий. Багалтай гоё гоо тэ. Тий. Үнэхээр гоё юмсэн шүү. Тий. А сая бол хэрмэл жүжигчдийн нөгөө Монгол свайгийн клипийг үзсэн тэнд зүгээр аархсан байлээ. Жүжигчдэр, бүжигчдэр 110 хүн нийтдээ оролцсон шүү дээ. Тайзаар зодцсон байл шүү дээ. Тий. 110 хүн оролцсон. Ер нь бол амар л ажиллагаатай бас 7 хоног бид нар хийсэн шүү дээ. 7 хоног гол нь нэг тэр нөө тайгт нэг дүрс авсан байгаа шүү дээ. Тэр тайгын чинь дүрсийг авах гэж бид нар өстой нусаа гатартаа наалт болсон байхгүй юу. Жинхэн 3 хүн цуваа машин ингээ яваа зүгээр л замдаа зүгээр голынх нь машиных нь дугуун салаал нисчихэд гэнэ. Тэгэл тий. Шууд тэгэл бөөндөө тэрийг нь яаж магаал тэгэл тэгснэ. Тэрнээс болоод оройтод Эрдэнэтд очихонсон чинь зүгээр манаа машины жолооч татчихдаг нас өрөө. Тэ? Юу адал явдлын юм аа. Тий, тэ тэгснэ ингээд татчих матаад, тэ тэгснэ ингээд имлэг мимлэг дээр амд чи ингээд үлд мүлд энтергээ бид гэсэн хөөхгүй. Чи үлдээд хот руу явмаа өнтергээ тэгсэн чи. Тэгсэн чин маа найз зүгээр андаа мань ёо шүү гэдгээр хамаг юмаа салгаж малхснаа имлэгээс гараа өрөөд иртэнэ. Тэ өглөө нь шууд жанхаа ороо жанхаа тэр нэг хонцоо цаашаага тайг руугаа яваад кино зүг. Ингээ доошоо 10 м гүн хааш хаашаага 50-60 м ингээд юм урттай амар том юм нуур байгаа хөөхгүй. Тэгээ тэр нуурын ингээд юм хатан хавцал дундуур ингээд явдаг бүр ингээд бараг 100 км бараг тэгж явж байгаа. За 100 гэж худлаа ярьж магадгүй гэдэг амар урт явсан яадагч байсан. Удаан явсан. Тэгээд ингээд явхад бол 100 муу бол ярьж яачихсан биш. Гэтэ тэр бол нэг юм амар юм урт юм гол шиг гол мөрөн гэдэг юм юу гэдээ. Тэгээд явж байхад ингээд нөө бүрэн хөлтөөгөө гүснэ. Тэгээд ландны бүхс ингээд доошоо цөмөрч ингээд ороод гараал. Тэгэл биш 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 гэл ингээл нүснүүд хаграал. Тэгэл гадаа зүгээр ингээл хальт гарахын хооронд л доош хөл ингээд гიშгэж ингээд орж марал зарим хэсэг хэсэгтэй. Тим нүсэндээгүүр бид нар яваад тэс ч голынх нь тэр нөгөө дугуй нисдэг машин чи банкнд тасарчдаг. Банкных нь тогтоогч нь тасарчдаг нэс. Тэгээ банк нь ингээд газар цохиж мөхөө зөөвөр. Тэгээ тэгэнгүүт нь тэрийг манаа хэд ингээд 2 цаг ингээд гадаа нь ингээд юугаар татлагаар ингээд орооч тогтоогоод. Тэгээ тэгж байгаа цаашгаа явсаар байгаа цэлээс нь засруу шүүнийг орчдаг нэс. Зүгээр л төөрөлд хасах 50 градус.
төв төрөлдсөн яа. Машин шинэхтэй нэг жоохон наа чи ягаад явж болдгоо юм. Угүй бид нар ч тэгээ нөгөө яарад тэгээ нөгөө кинон гарцсан гэдэг ингээд те. Тэгээ ингээд клипээ яалуулах гэхгүй болохгүй. Тэгээ тэгснээ ингээд өмнөх өдөр нэг машин хотлаа болж таарад ёо гэ. Тэгэнгүүтээ нэг төрөөс юм машин авсч тэр нь ингээд фейлдэж байгаа байхгүй. Сайн кино клип чинь тэгээ нэг 2-7 хоног 3-7 хоног хүрээгүй байгаа шүү дээ. Цацгаа. Тийм тийм. Тэр угаасаа давчих үуч тийм. Амар давчих. Тэгээ тэгснээ ингээд тэрийг өтөө тэгснээ ингээд байгаа байхгүй. Би ингээд бид нар ингээд зандаа бараг 10-20 сууж байгаа байхгүй цасанд. 10-20 суугаад арай гэж нэг юм тэр юм чи гаргаж маргаад бөө юм болоод гадаа хөлдөж өгөх гээд очих газраа очлоо. За тэгээ тгснээ тайгынхаа гүн рүү нэгээд бүх нөгөө цаатангууд нь ингээд явах гад байна. Ингээд яараа заяа. Яралтай ирж клипээ авнаа гэдэг ч аахгүй. Тэгээ тгсэн чи ингээд ээ гэл бөөндөө яараа л очиж өглөө нэг машин насгаалчих. Таг хөлдсөн. Нөгөө түрээс юм шинж. Тэгээ тэр машин чи яг тэр чигтээ тайгад үлдээд заяа. Тайгад бүр ингээд баг 10 хэд томжмонод намайг би тэгээ солонгос явчих байгаа байхгүй. Шууд клипээ эдитлэл цацаал шууд солонгос явчих байхгүй би. Тэгс чи тэр хооронд ингээд нөгөө чи ингээд тайгад байгаа л түрээс нь ингээд нэмэгдээл тийм болсон шүү. Тэгээ түрүүсээ мөнгөд солонгос явж дуурж өгөөл. Гүй гүй тэгээ нэг зайлал тийм болч чадаагүй ядчих дугаасаа тэгээ клип нэсэж болоод нөгөө нэг юу яаж чадаагүй шүү. Маркетинг дээр ажиллаж чадаагүй солонгост очиод ер нь жоохон фейлдсэн. Гэтэе гол нь нөгөө ирсэн залуучууд маань нэг цөөхөн ч гэсэн те нэг 100-аад хүмүүс ер нь ирсэн байдаг. Тэр хэддэг байсан амтны үрэлэн л болгосон. Тэгээд юу тийм ээ тэгтээ нөгөө жоохон хин баар таагаад байна. Тэр одоо яг гоё л адл явдалтай. Адл явдалтай нэгтэй баар хин дээр байна. Баар гэж А тэр нэг ингээ дуу муу харагдаж барцд нь нэг хинлээ. А тэр нэг хүн байгаа. Байгаас тээ. Тэр хүн биш тээ. Тэр өстэй амар сонь. Тэр сүүсэн тал малтыг хагаад биш тээ. Яа тий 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 ер нь багы тийм болсон гэж би сонссон. Тэ тэгсэн чинь ингээд тэр залуу маань болохоор ингээд ерөнхийдөө бас гэр бүлд нь айгүй хүнд юмнууд айгүйх тохиолдоод байгаа байхгүй. Ойрд ингээд үхэл хацал махцал амар хүнд өвчин зөндөө юмнууд болоод байгаа байхгүй. Тэ тэгсэн чинь ингээд гэрийнх нь нэг юм бөө нэг их чарын тэгсэн гинөө ингээд онготууд ингээд манаа ингээд одоо тэ удмын онгот хоорондоо ингээд юу яцсан чи хоорондоо гинэ удмын онгод ингээд хилгэнцэн байгаа юм тэр гэдгийг юм байна л да. Тэгснэ бид нар ингээд тэр тайг дээр ингээд очиход бид нар ингээд ийм газар очиж байгаа юм чи яг тэр юм бүр юм амар том юм тахилгатай уул юм байл да. Зүүн тайгын. Тэгээ тэгсэн чинь манай тэр залуугийн гэрийнх нь болонгот 3 жил тутам тэнд очиж ингээд тагтаг зав гэрийнх нь очиж. Тэгсэн чинь ингээд тэр цикл нь алдагдцсан байсан юм ааш. Тэгээ тэгсэн чинь бид нар яг тэр уулын дээр нчаад харцсан байж байгаа юм чи. Амар сонио. Уулынх нь ингээд. Айгуу сонио. Арт гэр дээр нөгөө нэг гардаг нэг цаатан өвөө эмээ хоёр гардаг шүү дээ. Арт гэр дээр. За. Тэр хоёр дээр очиж таарсан шүү дээ бид нар. Амар сонио. Ямар айл дээр очио бид юусэн мэдээгүй те очисон чинь амар гоё юм хөшөө хүмүүс айгүй гоё хүлээж аваад бид нэг урт мөрцөндө оруулаад цаймаагаар дайлж мэлээд клипийг ялс авчаал. Гэтэл гадаа үзэл арай л амар хүлдэг юмсэн. А тэр тодорхой та. За юу манай хөсөл зочдод бид нар баг дайлдаг. Хөсөл юу шүү дээ. Угаасаа хүтэн хоймор нутаг. Чикэн жавар татчихын жага. Юу би ер нь манай би энэ UB Hero Gordon-ы намсчихсан уу? Аа, тий амсчихсан. UB Comedy дээр яаж л гүйл үү? Мэдхгүй сандгүй. Ямар самсчихсан те? Амсчихсан баха. Энэ нөгөө жигтэн танах десантын хамтарч ажилладаг шиг байна шүү дээ. Аа, тий. Юуг нь үзээгүй. За, ялтаа. Яг тий пи аягад сураагүй хэвэрээ л. 138 дугаар, 39 дугаар явсны дараа ялтын хаягаж байгааг хараа. Би танд энэ одоо яг тэрэнд ажиллаж. За, би өөрөө байлч. Би өөрөө өвччихээрэ. Би танд тий. Миний нэт. Би уудгу. Тэ нөгөө юу нэг хайх би нөгөө галгаан уудгу хүн мөртлөөсөө аягалч бол чадна гэж. Нөгөө чинь нөгөө тэр чинь заавал гэвэл нэг удаа хараад хүн ойлгож шүү дээ хүн яаж ахалж байгаа те. Тэ чинь аягалч. Тэ. Тэ. Чи юу чинь юу юм гэдэг чинь утчир жанцантай. Жанцан гэдэг чинь одоо манай өвөө хэл. Хийгээч те. Гүч байцалтай чи. Энэ десант ах гэсэн шүү дээ. Гиснээс нөгөө бас 10 жилийн өмнө десант ах нөгөө Black Team гэдэг дуу гаргаж ирээд хүмүүс авчихсан шүү дээ. Тэгэнгүүт би болон гот бас яг адилхан яг ингээд ерөнхийдөө тэр үед яа юм машинтай дрифттэй зэвүүн дуу ихэсэг жоохон бат боддог ус аахгүй. Тэгсэн чи Black Team яг нар холбогдоод дуу илгээсэн шүү дээ. Яг 10 жил яг сая тий. Тэгээ миний бас Black Team гэдэг дуу бас одоо ингээд YouTube дээр. Бас Black Team юм уу? Тий, Black Team гэдэг нэртэй миний дуу байгаас одоо YouTube дээр бас хурга бас нэг сая мая хүрцэн явж явж байгаа билүү үгүй л үү? Энэ одоо барь тал нэг хөөс. За би яг найз төгч тий. Баярлалаа. Ундаа яагаад юм шиг битэй яагаад чи заа. За. За. Чиис уран бүтээлийн төлөө. За уран бүтээлийн төлөө. Ерөл мэндийн төлөө. Аа хутлаад байж биз дээ. Яг хүн сосвол амар ууж байгаа гэдэг таахгүй. Өнөөдрийн дугаараа бид нэр Монгол улсад байх цоргын залбиусны яг та Hard Rock Cafe-гаас бичиж байгаа нэрэ. Тий. Тэгээ Hard Rock за Hard Rock гэдэг ихтэй яг юу вэ? Тий. Яг нөгөө яг ярих хэрэг. Дэлхийн франчайз гэдэг тий. Хаа утсан газар зөндөө. Тий би орж ирсэн нөгөө нэг Мужид Мужид юу гөрөө гэдэг. Яг гоё энэ Hard Rock гэж нөгөө
бүргер нэрийн бүргер супер шүү дээ. Тэр их мужигт бэлдээ дүүрэг хэлсэн байгаа. Чи хардвар хамгийн их ер нь гадаад явж байгаа хамгийн хэдэн онд хардвар болчихсон. Арга гэлтэй. Арга гэлтэй Монголд орсон л да. А би ч юм шиг зөндөө ороод идэх болохоор ч нөгөө Орсын багтаж байгаа. Нөгөө нөгөө. Хардвар сүр газар л яваад байж тээ. Тий. Би ч хамгийн их нөгөө Лас Вегас 5 онд нөгөө хамтлагаар бид нар хамгийн их тоглох хамгийн их орчихсон. Орж ирэв нөгөө яг хоол идчихсэн. Хардвар-ийн хоол идэгэл. Энэ Elvis Center баг Vegas-ийн салбартанд болж молчсон нөгөө баг тий. Ари ягаад чи? Elvis. А тэр тодорхой л та. Одоо ингэ л харж байгаа. Frank Sinatra, Elvis Presley тэгээд энэ ер нь юм тэр юу буудлын гоо юм бэл л штэ. Амархад Тэгэхээр өрөөнд толгонд ингээд за тэрний гитар байдлаа. Тий. Тэрний гитар энэ юу мөн гэл гоё. Тэр өрөөнийх юм уу гоё. За. Миний дүгүүр тийм орд юм байна. За. Солонгос явчаад ирсэн. Тэгэл ер нь тэгэл амар завгүй л байл. Би одоо яг наадыг гарснаас хойш яг ингээл нэг клипний араас нөгөө клип тэгэл гадаад яваал. Тэгэл нэг клипний араас нөгөө клип тэгэл гадаад яваал. Тэгэл яг ингээл хоёр клип гадаад яваал, хоёр клип гадаад яваал юм байна. Ер нь баг тэгж тарл. Гоё шүү дээ. Завгүй амьдрахсан шүү дээ. Гоё нөө. Гоё энэ чинь чи одоо ингээд хүн өөрийнхөө дуртай юм хийж байгаа үед хамгийн их жаргалтай. Чи одоо хамгийн жаргалтай гоё дэр байгаас тээ. Харин тэгэл одоо тосолсон хүмүүстээ бүгдэнд баярлалаа хамтарч ажиллаж байгаа бүх байгууллагуудтай. Тэг ягаад ингэ би чинь ажиллах хэрэгтэй одоо амар туртай байдаг хгүй. Бааж ягаад юм дургуй байгаад гэдэг юм ерөөсөө мэддэг ойл. Хаа дургуй юм уу? Мөнгө гүгдэг болохоор л явд юм шиг л зан гаргаад байна. Аа бас хийч үзэхгүй болохгүй болохгүй л тээ. За би явж чамтай алдсан шүү өнөөдөр. Гүг. Манай хурдгийн дүү орсон. Чи бол миний найз шүү. А? Чи бол миний найз. Үш цаа. Йоо айгуу завгүй байна гэсэн тээ. Айгу завгүй үед тэр аз жаргалтай байгаа сая ялт хэрлээ л та. Аз жаргал гэдэг үгэнд юу орд юм бэ? Аз жаргал уу? Аз жаргал гэдэг чинь тэгэл талархалтай байдал гэж боддоо шүү дээ. Түүнээс чи зовх шалтгаан бол хэзээ ч дуусахгүй. Тэгсэн мөртлөө жаргах шалтгаан хэзээ ч дуусахгүй шүү дээ. Тэгэл талархалтай хандах миний хувьд тэгэл аз жаргал. Угаасаа тэгэл амьдрал өөрөө угаасаа л кино шиг шүү дээ. Янзан бүрийн юм тохиолдчихлээ, унжилээ, босчлээ, унжилсан ч тэгэл сонирхолтой шүү. Буцаал ингээл гарч ирэн те. Дахиад шинэ хүмүүстэй. Шууд амар шоот шүү дээ. Хөө юм аа. Одоо нэг сая мөжгийн хэлснэр байж та бааж мөжгийн хэлснэр хүн биш тээ. Аз жаргалыг байга газар заамдалж болох юм. Би энийг бүр сүйдээд амар их ойлгоод байгаа байхгүй. Би зүгээр байга зүйлдээ сэтгэл хангалуун, эрүүл сарвал байгаадаа сэтгэл хангалуун тээ. Хүмүүстүүдэд хараа сэтгэл хангалуун. Тэндээс би аз жаргалыг мэдрээд байгаа байхгүй. А би тэнгүүтээ болохгүй юм даа гэж болоод байл аз жаргалыг мэдэрч чадахгүй байхгүй. Чи 50 сая төгрөг хүн надад өгөх гэхэд яа 51 болгочих юм сан гэж бодвол бас тэнд зааж байгаа л мэдрэхгүй байхгүй. Тийм. Ер нь бол одоо нөгөө амжилт дад жаргал энэ төр чинь. Би болохоор ямар аяар яг тийм буруу мүдний юм ярьчихэд. Гүй гүй сая төгрөг ингэдэг. Ер нь бол яг хөө ингэдэг. Хоёул тэр дээр гоё яг мүд нийлж яадах юм бол хоёул 50 сая төгрөг 50 сая төгрөг үйл 50 сая вау гоё юм бэ гэдэг авах хүмүүс аахгүй. А нэг хүн 51 болгочих юмсан гэж боддог хүмүүс л гэж ярьж байгаа юм байна. Гүй гэ. Ямар бохоо байдэ? Одоо хоёга руу явах гэдэг. Одоо хоёга хоёга руу явах гэдэг. Тэгээд нөгөө юу? Энэ 7 ноогийн NB Talk-тер бид хоёр яг энэ сэдвэр маргалцсан байхгүй. Тийм. Нэг хүн айгүй зарчим яг амьдралынхаа зарчим нь шал өөр юм яриад сайн би гайхаж. За тэр явах. Хүш. Гэтэ нэг юм байна. Гэтэ яриг нь тасалцсан шүү. Бисаа гоё юм руу орж ирсэн шүү дээ. Ер нь ажглын нэг хэсэгт ч одоо шоу цингэн орно үстэй. Орохгүй нэг хэсэг байхгүй л дээ. Байхгүй шүү. Шоу цингэнгүй бол яаж ажглах байх юм бэ? Нэг хэсэг мөн шүү дээ. Баяр наадам гэдэг зүйл заавал байх хэрэгтэй байхгүй юу? Угаасаа эн чинь ингээд хүмүүсийг ингээд нэг гоё үйлчлэлээр уулзуулдаг юм. Чи шоуг бол баяр наадам гэж ойлгох юм ба шүү дээ. Өтөн шүү дээ. Наад шүү дээ. Гүй гүй хотлоо хотлоо. Энэ яг шоуд шмоодох бол яг ингээд өөр ерөнхийдөө зүгээр энэ баяр цингэн наадам тий оловлаа нийлээд инээж хөөрөлдөх яг тэрийг ярьж байгаа юм. Тэр утгаараа бол тэгэл ер нь хотлоо философи байж байх хэрэгтэй шүү дээ. Тий заавал байх хэрэгтэй. Ер нь чи шоудхартаа яа шоудх байрын. Тэгэл хүн шиг нөгөө оо наргин шүү дээ гэд энэ дэргийг энэ дэргийг. Найз оцтойгоо олоолаа тэгэл гараал тэгэл уугалаа. Тий. Амар уу. Гэхдээ яг амар уу гэдэг нь яг юу гэсэн үг одоо ингэ тасчихсан ба шүү дээ. Ялгаа нэмэхгүй.
үзээ дуус өнгөрцөн баггүй. Яах надад ялтай гэж юм. Чи юу тодорхой яг нөгөө яг бидний үед нөгөө хамгийн нөгөө яг жинхэнэ шоудаг нас чинь чиний нас мөн баггүй. Буддаалдаг нас баггүй. Буддаа. Манай үеийнхээ одоо тэгтээ нэгдэх байлцсан шүү дээ. Болцсон болцсон тийм. Яг дөө одоо ингээд 22 1 20 20 морьтой хүүхдүүд бол одоо штэ алж байгаа тийм. Тийм амар юм бэлээч гэх шигтэй. Гэхдээ 21-нд тэр үедээ бол ялчгүй амар байсан. Одоо арай гайг болж байгаа юм шиг юм. Гэхдээ 21-с чинь дөнгөж бааранд орж хилдэг үсттэй. Тий. Тэр ахмаар хилдэсэн. Гүү штэ. Ер нь тэгэл 16. Би ми бол амар жоохноос орсон штэ. Хиддэгээс юм. 17 молом 8 8 тахтай бол орчлоо. Тэр чинь нэг амар шууд дууссан гэдэг юм шиг тийм үү? Гүү. Гэхдээ дуусаагүй. Гэхдээ ер нь гайг болцсон. Арай гайг болцсон ер нь тийм. Аха. Яг үннийг л хэлэхэд чиш гэдэг. Чи чинь найз хүн төлөө? Аа, юу одоогор яг альбиасны бол үгүй. Байхгүй. Байхгүй. Тэр амар шууд. Найз охин бол яг хөө ингэдэ миний шоудлтанд бол нэг нөлөөлөхгүй. Нөлөөлөхгүй. Дийлэхгүй биш ч юм уу тий. Бод гэдэг дийлэхгүй биш ч юм уу тий. А яг нь дийлэхгүй дээ ч биш. Ерөнхийдөө бол тий намайг хүндэлдэг л хөө. Одоо ингээл тий би зөв би гарна гэх тэгвэл гаргадаг. Тэгэл би өөрөө тий дээрээс нь зөрүүлээд би өөрөө болохоо. Би өөрөө болохоор улаан цай мэг ингээд бүр баян ингээл шоудаал ингээл яваад байхгүй шүү дээ. Гэхдээ байг яг тэгсэн үе байгаад та тий. Гэхдээ ингээл бас тий цаг цаваа ингээл зарцуулах гэж хайчлуулахгүй хэзээ ч хайчлуулахгүй. Аа тэгвэл тийм бол тэгвэл би ганцаар амьдрын зүгээр. Оо энэ том биш. Жинхэнэ гоё. Жинхэнэ гоё. Яг биш тий. Яг ялд биш тий. Яг чи яг энэ 20 гоотой яг чам шиг ярддаг байсан шүү. Би хана. Би өстө баяндан содгоо. Олно шүү. Бацуулахгүй л байхгүй тий. Ойлголцох л байхгүй тий. Гоё ингээд би нэг хүндлэл тийм байх байх. Байдаг юм аа. Бага чи шал өөр одоо. Ялд шиг биш тий. Жинхэнэ ингээд нэ байдгүй сан. Сайн би нэг юм Мишел Обамагийн нэвтрүүлэгт орсон үгнийг гэсэн. Ойоо, наадгач бас яг над руу нэг хүү явсан. Тэр үнэн бохгүй. Амьдрал юм гинэ. Хизээж 50-та байдггүй ингэнэ. Би одоо гарлаа гинэ. Төө за хараа дэр гараад гэдэггүй байдггүй ингэнэ. Гэхдээ амьдрал ямар вэ? Зарим тохиолдолд эрэгтэй 70, эмэгтэй 30. Буцаад эрэгтэй 20, эмэгтэй 80. Дандаа ингэж явдаг. Аа, ингэж л өгчтэй юм гэж хэлсэн. Тэр үедээ би нэг хүлэмж хэрхэх нөр амьдралын гол харил. Чи бол одоо 100 байна. Чи бол одоо 100 байна гэж шүү дээ. А, гуу. Би тэгэж хэлээг байхгүй та. Амьдрал чи юм болно заа. Буруу ойлгож байгаа. Гуу. Наадах чи яг бүтэн нэг яг өөр дээр туршаад үдцсэн үнэ хажууд чи хэлээд бай. Гуу би хэлсэн шүү дээ. Би 100 тэг хэзээш байхгүй. Би ойлголцсон. Тэг хүндлэн хэзээш би өөрөө тэгэж хэмжээнээсээ хэтрүүлэхгүй л хэвхэ. Одоо улаан цай 5 хоног дараалж мараалж ингэж галзуурч явж моосна ингэж алга болж болох тий. Тэр бол байж болно. Тэг чи чи тэр дээр биш тэг 5 хоногт чиний уусан би чиний одоо нэг юм яриаггүй шүү дээ. Одоос 10 жил дараах юм яриад шүү. Тэгэхээр чи тэр чинь би чинь 5 болоход дийлгэчихгүй. Чи шүү эмдэл сэрэн за 5 болоо. Яа таах. Тий том. А чи одоо 5 хоног барна. Тий үнэ. Одоо л барна. Чи яг ялтын насан дээр 5 а 5 цагийн дараа л хэцүү болно шүү дээ. 5 цагийн дараа. Нэг үсэн. Тэр чинь орой 9 цаг тэлээд 2 цаг гэхэд будаа болно шүү дээ чи. Будаа болно шүү. 9 цаг тэлэхэд чи 2 цаг гэхэд шинэ 2 цаг дуу будаа болно шүү дээ. Юу 5 өдөр будаа болно гэдэг нь ямар утгаараа? Чи будаа болсон байж тээ гэсэн шоудхад бол 2 цагийн дараа 0 нь хүрээд шууд гэртээ хари гэдэг болсон байна л гэж байхгүй юу? Гүү тэр үед чинь 2 цаг үед угаасаа утас айгүй их дуурсан байна бахал та гэж байхгүй юу? Яа. Би чамаг ер нь сая бол өрөөгд байгаа шиг хараагаад байгаа байхгүй юу? Ача буцаа 100 болно гэдэг. Одоо бол чи том байна. Одоо чи 100 тэг бол хэзээ ш болохгүй яач вэ? 70 30 за би 30-т нь хөөрх ингээ байж болон зав зарим тохиолдолд те. Хаяа та ингээ 82 мөр энэ гэж байна. Тийм ч мэрэн шүү дээ. Тэгэхгүй бол болохгүй шүү дээ. Чи ингээл баланслахгүй дээ. Айл алт. Гэтэ бас нэг юм байна. Нэгэн тэгээ өөрийнхөө эрх мэдлийг тэтэ дүргүй 90 алдсан юм бол ямар ч найраг үлдэх гэдгийг бас одоо наад хүмүүс чамд хэлнэ. Йоо. Ард юм гэж амьдж байгаа шүү дээ. Их дүүний амьдрал арал гоо өстө чиний дээ. Ард дээ. Би сая нэг амар хүн гараад ирэхэд хэлсэн шүү дээ. Тэр 10% жаргалтай гоо ингээл байгаан та талхаас тэгээд цүвж авах. Тэр нэг энэ миний үг биш шүү заяа. Тэр танаа урлагийн айгүй том леженд хүний хэлсэг байхгүй. Ер нь энэ олон жилийн өндөрлөгөөс харахад те 50 хэдэн насыг зоогоохот өрс те ганц үнэн байт юм билээ амьдрал. Тэр нь эмхтэй хүний зүгөө гэдэг л үнэн байт юм билээ гэж. Наач ихтэй одоо нөө өөрийн тэр бол тэгэл цаац. Уусаа тэр. Тэр уусаа мангар дуртай. Уус тэгэл хүлийн зөвшөөрөл юм шүү. Тэгэл одоо уусаа хаяад ингэдэг яг эмхтэй хүнтэй хэрэлдэж шүү. Тэг ингээд яа цаац л гэдэг багхгүй. Үнэхээр тэг ингээд үнэхээр ямар ч юм логик талаас нь ингээд яриад ойлгохгүй багхгүй. Тэгэхээр чин тийм тохиолдолд бол тэгэл. Жи нэг өөр эмхтэй жүдэг юу гэж хэлж байгаа. Тэгэл
чиний зөвөө л гэж аахгүй. Гэвь яг чиний зөв гэх юм гарч ирэхгүй байгаа юм. Гэхдээ зөв шүү дээ нөгөө түрүү аливаа юм дандаа 50-50 байхгүй гэдэг чи энэ дээр л хэвгүй тийм биз дээ. You be hero, you can be a hero. Одоо чи бол нөгөө сайн дээр ярьлаа шүү дээ. Яг нэг ингэдэг үе. Тий. Баруунда солгондоо тий. Аа, юу энэ юу юм? Аа, архил байгуу ч дээ. Аа. Имгчингүүд үү? Аа. Яг тий, тэгэл тийм юм болт нэх байхгүй. Нэр үнэхээр нэрэ. Угаасаа тэр чинь санаа зовмаа шүү дээ. Ер нь ингээд юм аа шидэж байгаа үү? Миний талаас ч ярина, тэр хүмүүсийн талаас ч ярина. Муухай эвгүй шүү дээ. Манай хард рок бол за энийг бургер. Оо, ямар юм. Чам зориулсан шүү дээ. Йоо, яа. Бид чам бургер дуртай байлгүй дээ, тий. Хард рокын бургер алдчихлаа. Маргарита гэсэн тий. За Маргарита Касадия. Би одоо их заваа яддаг хүн одоо энийг камерны урд заваарлж байна. Оо, ерөөс хамгийн заваа яддаг хүний дууд шүү дээ гэсэн. Тийм учраас л бүүргэр гэсэн гэж байна. Энэ шавч. За за хард рокын хоолыг гойсоо хамтлая. Оо, ямар гоё юм бэ. Хойгоч чиньээс хорхоч өрөх байх та. Би тэр түрүүлсэн шинийг угаалт энэ аюу юм байна. На чи юм? Милкшейк. Милкшейк. Суу хувцас компани гаргаж байгаа милкшейк. Цоошин бүтээгдэхүүн юм уу? Цоошин аюу гоё юм байна. Супер гоё юм. Энэ зүгээр но шейк аав яг эсвэл гэртээ нөө шейк хийгээд идэв шүү дээ. Тэгэх юм шалахгүй. Нэг ингээд зүгээр оройд ингээд тэр сумын хүүхдүүд мөхтүүдтэй оройд зүгээр шейк ингээд аваад чи зүгээр хаалт дараа. Хөрөнгөндөө хатгалцсан байж хатуулх юм. Тасархаа гоё юм байна. Би сая бүтэн уулдуулчихлаа шүү дээ. Галур хулдаа залгаа эхэлсэн юм уу? Эхэлсэн байна тийм. Өстөг гоё юм. Энийг аваар манахаа мэлж чи өстөг гоё юм шүү. А одоо тэгээд хоол идэж болно. Тийм одоо хоол бид нар юусэн хоол өнөөдөр аваагүй зөвхөн чамд зориулаад гаа. За хоол идэхгүйсэн ч болно. Хоол ерөөс аваагүй гэж энэ хоёс ч хоол биш үү? Хоол биш үү? Зүгээр л тэр нэг зүйл хүмүүс ингэ энэ чинь чиний хэл. Аа за за. Тэгэд яг хөө за чишээ худлаа гэж ярьж байна да. Гэтэ нөгөө чиний насны дээр чинь нөгөө айгүй олон л ингээл хүн амьд өөрхөл чи өөрхөл ихтер болтол олддог хүний олдлоос зөндөө олон удаа өөрхдөг шүү дээ хүн чинь. Тийм шүү дээ. Тэчүүд байгаад ч амбит дээ. Тийм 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 тэгэл байх. Энэ нөгөө манай нугаас нөгөө иддэг дээрээ тавьцсан. За би ингээ буцаад угаасаа ингээ дөрөв үйл нэмсэн. Аа. Тэг ингээд гоё. Тэнгүүд би сая хоёр бүтээр хоол идчихэд байгаа нэрсэн аахгүй. Тэгээд энд орж ирэхдээ би хоол бодож орж ирлээ. Би яг эмээгийн асар их бууцыг сая идчихэж гарч ирсэн. Тэгтээ энийг хэлээ дээ. Эмээгийн бууцаа. Тэгтээ чиний бас нэг хүний нэг амар идэх асуудаг гэсэн шүү дээ. Чи тэрэн дээр байгаа хаа. Гүүгүү би одоо нэг тийг тэгж амар хийдтгүү шүү дээ. Ер нь багасаа хоол нь муу эс. Одооноос яг хаа ингээд жоохон жоохоноор тэгэл идэх болохгүй л болохгүй дээ. Би нэг амар их хийдтгүү шүү дээ. Ер нь тэгэл. Гэтэ чи ч их тухаалтай юм. Тийм тийм. Их хийдтгүү гэсэн бол аль дээр амар тархалцсан ба. Манай найзууд ихэнх нь л амар тархалж шүү дээ. Чи л баг идэх цолоод байгаа юм. Эсвэл хөдөлгөө сая гэдэг юм. Айл наа. Шинэ хөдөлгөө их сатаа юу те. Шинэ хөдөлгөө их сатаа гэж яагаад гэдэг юм бэ найзууд чинь. Бид чинь найзууд ихээс ганц зүйл асуудаг шүү дээ. Судлаа яваад шүү дээ. Манай найзууд бүгд миний талд гэдэг тахгүй. Хөөе. Чиний талд нь талдгүй нэг төдөлд тахдаг ямар ч хамаагүй шүү дээ. Чамаг өдөр бараг хөдөлдөг үлээ. Шүн төдөлд идэх гэдэг юм л. Шүн тайзан дээр хөдлөн эсвэл орон дээр хөдлөн тэрийн сүс нөгөө жимний хөдлөн бараг хийдэг гэдэг л шүү. Яггүй ээ. Би нэг тийм амар амар юус биш шүү дээ. Тэгэл байж л бид амар өсөө бол би шууд хэлнэ шүү дээ. Ер нь бол тэгдэг гэдэг. Хөөе би шаж хоол болчтой гэж бодсон шүү. Энэ drip бэ тэ хааны хааны яа ёо энэ тасарсан энэ одоо энэ хоол чи яаж hard rock дугасаа байла hard rock дугасаа дуртай яаж юм бол галзуу хоолтой тэ гонгон хоол нь хоолтой тэ одоо тэгээ юу байгаа зингээд яг ингээд хүн ингээд юм идчихэж хахад ингээд хажууд ингээд хүмүүс хараа суудаг жоох юм хэцүү байгаа мэлхгүй хамаагүй очиж сурцсан багтаа ганцаа биш тэр Бид хоёр ингээд хоёугаа өрөвдөв л дээ чи дандаа. Ганцаараа ийцэр бас сурцсан. Мохан. Чи одоо нөгөө миний нөгөө сарих гэдэг. Ер нь бужнуудын нас чинь гэдэг чинь үнэн байхгүй яг үнэндээ. Ер нь бужнуулж байгаа бол. Бужнуулж байгаа шүү дээ мэдчихэв. Найз чинь бид хэлсэн. Манай юу бол үнэхээр үнэхээр өөртөө дэндүү бартсан бужнуулж байгаа гэдэг. Аа ёо. Гүүштэй. Гүү чи муухагаар биш байхгүй. Жийхэн гой зүйлийг мэдэрч амдирж байгаа залуу юм аа л гэдээ гоёор яриад байгаа хгүй ч юм уу. Тэр бид нэрэл гэж байгаа юм даа гэдээ би бодоод байгаа. Чи нөгөө доо. Яг таарав үү. Цог дээр зүсэл өчхөт тий.
Тэгээд нөгөө хамгийн гол нь гой зүйл гэдэгт мэдээж амжилт нь гоё. Тэгээд чиний ч нөгөө чи баг бахт юм яг юм. За уучлаарай би бүр идэхгүй болгосоо нийлх байлаа. Тэг баг бахт юм хөөхчихсэн юм. Амар хөөрх хөөхтөс. Би бүр би сайн зүсээ чи бүр би чи имлдэх биш үү? Би чамаа юусоо чи багтаа бицэнээс юусоо нүгөө гэж сонсов. Өө би баг нэр охин шиг л хөөрх мэс жоохон да. Охин шиг хөөрх мэс аа. Тий одоо тэр чинтэ гадаад үзмжээр би яриг уухгүй. Юугаар дацаад түнэр би юусоо тийм яг багтаа би сахилахгүй үедээ сахилахгүй дараах үедээ дараахан тэгэл яг балансыг олоод янз бүр тэл олон урд ууса би айгүй их сургууль сольж исэн. Тэгээ жоковт амьдэрдэг байсан. За. Жоковын жоковын хөшөөний хажууд хөшөөний хажууд амьд байсан. Яа орш орш найзууд найзуудтай. Тэгэл Плахановт сурж исэн. Тэгэл олон ирчүүдтэй айгүй олон ихтэй хүмүүс дунд. Тэгэл яг балансыг олоод даврах үед даврах үедээ давар найзуудтай даврахгүй үедээ даврахгүй тэгэл хараад ер нь ажиглаад айгүй тийм юм боддог л айгүй их юм боддог л хөөхтэйсэн да хараа ингээд депресстэй амар их депресстэй сэтгэл хөдлөл амар өндөрөс жоохон бахтвал би яг саяхнаас л ер нь яг депресснес бүрэн саллаа шүү дээ а одоо нэг бол ингээд жоохон ингээд бүх юм ингээд гоё болвол ингээд тийм тийм аад мод болвол ингээд жоохон бахт өстой мэдхгүй миний хувьд бол амьдрал яг хобби бүрэг өхмөөл санагддаг ус ер нь юу нэг тэг тэгэл ер нь тэг зөндөл юм би одоо нэг тэрийг одоо та хоёрын шоунд нэг ярих амар бүлийн бүлийд болдог ус нь гуу тийм бол байгаагүй бүлийн найзуудтай байсан чи. Маа найзууд наавс тө үрд өмөрдөгс. Гэтэ тэгээ сэтгэл зүйч яг хөвгч чинь тэгээ тийм амир их төрөг чимээ сагтаад юу үү? Гэхдээ хат тэл нөө жоохон гэр бүл мэр бүлийн асуудал масуудал тиймэрхүүнд нөлөөлдөгс. Хоосон гэр бүл бол асуудал байдаг үстэй. Тэг харин тийм байсан байгаа хөөхгүй тий. Ингээд ер нь бол одоо ингээд яг үндэ манай уухийн одоо тий 96 97 95 оныхоо бүгд ямар ч ялгаагүй адилхан ингээд тийм гэр бүлийн асуудалтай. Одоо ингээд ярихгүй шүү дээ. Нийгэм тийм байсан. Тий харин тийм бүгд данда ихэнх нь харсан ч. Миний хувьд бол яг ингээд аав ээж нь бүрэн бүтэн найз айгүй хав шт. Яг манай хүрээлэл донд тэг чи харахгүй шт дөнгөж ийг юу харсан нийгэм айгүй өөрөө бусга. Тэгэл аав ээж нар чинь тэгэл шууд нөгөө ганцгийн найм аюу мүгэл ял чинь гэл ер нь их олон болно л доо. Манай өвөө өвөө эмээ хоёр бол ганцгийн найм аа. Ганцаг манзаг ганцаны ганцхан чааша. Одоо ер нь бол тэг түүхэн хэд мэдэнд хатад руу гараад эндээ ирээл бизнес хийгээл. Тэгээд хасгч байгаа шүү. Бүргэр шүү дээ гоё. Би тэр төрчихөж гүйж дээ. За тэгээд би. Тэр хүшээ. Би чинь нөгөө юу явах гэсэн чинь 92 чи хэд өнөх юм? 97 шүү. 97. Тэр нөгөө нэг юу явахгүй. Энд чинь нөгөө 97 гэдэг чи одоо баажихаас бол даруй 20 нэг юу байхгүй. Надаас юу юу хийдэг нэ? Хитгэнэ. 20 дүү байхгүй. Тэгэхээр нөгөө амьдралын үзэл бодлын тал өөр ертөнцөөр хоёроо баг адилхан байгаа. 6 насны дүү байгаа шүү надаас. 97 гэж би чи 91 оных гэж. Аха. Тэгэхээр нөгөө 91 бол баг дуу хийчихсэн шүү дээ. Яа чи нөгөө хипхоп битон гэсэн бэ? Тавсан юм аа тавсан. Гэн Монголын хипхоп битон гэсэн юм. Тэгээ онд гэдэг нь хаа мэдэхгүй. Тэгтээ хар тас гэдэг хамтлаг бүрхэг тэнгэр гэдэг дуу гаргаад тэр чинь 90 харсан бүрхэг чинь 95 6 яа. Тийм үү, тийм. 94 5 тий, тэр авчилгаа хаа. Тэгэл Айстоп дайман их тий. Юмина тий. Айстоп ч бүжиг хамтлаг байсан. Тэгэл тэгээд дараа нь Айстоп ч их аягүй дэр үс бүжиглэж гисэн л тий. Тийм тий. Тэр чинь нөгөө хамгийн анх ч одоо за тэрийг одоо онтоолоо яриад тахтай тий. Үгүй ярил та. Ирхчлөө Дамбайг Монтерэл Монтерэл Люмино хоёр хүү гэдэг нь ихний байлдан дагуулагч тав хүн гэдэг хамтлах нь тав эхлэн. Тэгээд Айстоп юу гэж араас нь бүгдэр юм боллоо. Яг дуус би зөвхөн дуусны яриад байгаа шүү дээ. Тийм тийм тийм. Бүжиг яриаггүй шүү дээ. Тийм тийм тийм. Бүжиг бол бас адилхан баг ингээд бүжиг бол ялчихгүй Айстоп нь хамгийн их ихнийх нь хаа. Аа. Би дуусны сая ярьсан шүү зөвхөн. Аа. Бүжиг гэж чинь бүр хипхоп бас өмнө олоо явчихсан юм шүү дээ. Тийм. Аа яг дуус нь яг нөгөө хипхоп дуусны яриахаар нөгөө хамгийн анх нөгөө байдан дагуулгач бүлэг гэдээ байлаа шүү дээ. Хараа ингэж гээд байгаа юм. Би өнөөдрийн юг нөгөө нэг ийм байх гээд энэ бааз ингээл нэг баошо арх марх ингээ ярих гээд байгаа байхгүй юу. Уусад наад нөхрөө чинь нөгөө мэдлэг өөрөнд тэрнээс давхгүй. Тэмцээс би болохоор өнөөдрийн яасыг өнөөдрийн яасыг хурлаа ярихдаа чиний ертөнцөөр жоохон ойлмаар байгаа байхгүй юу. Амьдралыг юу гэж хардیں۔ Одооны залуучууд те 30 хүрээгүй байгаа залуучууд те нэг амьдралыг юу гэж төсөөлд те ер нь цаашд ямар хүсэл мөрөлд те яг одоо тулгарч байгаа асуудал юунаас бас enjoy байж чадчих заяа ингээд яг л эн чинь яг өндөө баажаас 2-оос 17 насны зургууд чинь бас
Уин зүрх шүү бажи. Чи яад ингэ миний нас ингэ байга. Өдөр сар хоногтой. Яа на одоо ингэ ах нарын насан дээр очихгүй ингэ насандаа эмзэглээд байдаг. Харин ийм болохгүй юу? Би хайхах юм. Заавал ингэ насууны. Чи нөгөө нэг ингэ тийм би 40 байсан яасан. Хойлоо найз шүү дээ. Юу нэг чамаг наах. Байс. Хойлоо найз шүү дээ. Тийм болохоор энэ чинь нөгөө зүгээр өөр юм ярих гэж байна. Яг бодтой тийм. Нөгөө Бөттэй чи гэж бодтой тийм яг тийм. Чи нөгөө сайн гэдэг чиний хүртэл айлдаг гэж ялтдаг гэж штэ. Аа. Аргагүй. Угаасаа өөрөө хэлдэг. Би нэг өөрөө чи хэлдэг. Хоёс зөвшөөрнө. Би нэг ганц хоног төсөн нэг одоо танаа үеийнхээ амьдрал амьдж өчх юмс гэж ярьдаг байхгүй. Одоо бидний найзууд ингээ уугаас ууж яхад ингээ наачи ярьдаг байхгүй. Түүгөө тий чи чиний амьдрал шат гоёгод байхгүй. Энд чи 10% амьдж байгаа юм тийм штэ. Йоо. 10% амьдрал маань байхгүй бас. Маа найз наваг ингээ би л гомдно. Гүү гомдохгүй шилдэ чи юу шүү. Одлаа одлаа. Энд чи зүгээр ингээ. Гэтэ яг үнийх би ч гэсэн үнийх тий. Чиний амьдралаа нэр нэг 7 хоног бид амьдж үзэх юмс гэж бод. Одоо яг бид нар яг хойд шууд гарэ. Үзээ л та. Гоё штэ. 7 хоног чи буцаад өөрийн амьдрал буцаад штэ амар ядарх баха гэж шиг. А ядрах уу? Тийм. Маа найзууд одоо бид нар бол ер нь амар их ажилтай л байгаа ер нь бол. Тэнгүүтээ ингээд чиний ажил ингээд гэж үү? Чи ч юм амар. Аль аль нь вэхгүй? Хаслуулахгүй тэр чинь. Тэнгүүт хүн чи ядарч байгаа юм байхгүй. Бид нар ч гэсэн яг үрдэн шөндөө нэг 4 5 цагтаа яваад байгаа шүү дээ. Них ядлуулдаг. Яг шөнө яг шөнийн ажил бол хангалттай унтж байгаа шүү. Тэгэхээр ялтын шөнийн ажил нэр багваж магадгүй л байна. Тэрнээс бол ер нь бол яг их ажилтай яваад байгаа. Багч. Зүгээр бүх юмар дөрмжлээд байгаа нэс. Зүгээр зүгээр. Би ч нэг өглөө 8 цагт бас 8 цагт бас ажиллаж байсан наача. Аа тийм шүү. Тэгэхээр бол хэлтүүнд хэрэгтэй. А 8 цагт бас ажилгүй навчнууд нь бол шөнийн 3 4 цаг хүртэл заагаар юугаа хийв нөө хамаагүй байхгүй. Уучлаарай. Аа ер нь бол тэр бол тийм шүү. Яг ч үнэн байхгүй. Тэр бол чи өдөр хүмүүс ажилгүй хоёр навч гэж байгаа байхгүй зөө. Ингээд ойлгочихсон. Урд ихнийг ингэж дүгэн биш тийм ер нь. Хойд бол ажилгүй. Хойд бол урд ажилгүй мөн хоёр навч зөө. Тийм болохоор чи бол ажилгүй ч ажилгүй угаасаа. Би бол хаяатай ажилгүй гэдэг үнэхээр ч ажилгүй. Гэтэл ер нь одоогор л амар их ажилтай л. Амар гэж байна. Гэтэл чи сая яг ядаж өхнө гэж штий. Чи яг нэг яг тавдхын өрөө үүг юу хөө ер нь. Яг тавдхын өрөө доо. Ян зүр. Нэг бол гарна, нэг бол гарахгүй. Гарахгүй үедээ тэгэл гэрте амарна. Тэгэл тавдхын өрөө амар санаа штий. Үнэхээр амармаар санагдаад штий. Тэр тэгж тэгжсэн аа үнэхээр л годгоноо л гардаг л та ер нь. Амар яа амармаар санагдаж байна. Гэхдээ стори моор оо энэ тэнд явж шүү дээ. Тэгдэг амар амармаар санагдаад яг гараад явчихж байгаа үстэ. Тий. Тий, тэгж байгаа. Чи гарч ирэх хаашаа гарч ирдэг вэ? Багчаад бидний хайртай ордон гэж яаж зүү. Зүү зүү. Аа. Зүү орно. Тэгэл янз бүр одоо сүүл тэр нөө нэг 550 мөв тэр гэдэг. Чи хоёр бити хотлаа би ч юм нэг мэдээ. Одоо зүүл чиний хаах хайртай ордон чи биш тээ юу. За ойлголоо. Тэний ордон шиг яриад байгаа. Тэр чинь чиний доош уур орцсон заа ёо. Харин мад юу мэдээд байгаа. Харин тэр нь жоохон мэдгэжлээ. Чи одоо хөгжтөж ихтэн үе одоо тийм дээ. Харин тийм юм шиг байлаа шүү дээ. Айгуу сонь. Тэр чи яг тэмчиж. Йой. Би ан түрүүгээ явчихдаг байхгүй байл. Айлгч хандгаа өөрийгөө хүндэлдэг бүх зүйлд бэлэн байдаг хүмүүсийн хэрэглээ. Тайлбарч таны төлөө үргэлж билэн харин та билүү. Гэтэ ер нь бол гэтэ их өнөөдрөө одоо яг ингэж явахс хэлбэл зүгээр гоё тайван л байвал амар гоё гэж надад л. Ям амар юм доктортой ямар ч ингэж утас моц дуурах хүн амт залгаж малгаж лайвахгүй тэгэл зүгээр гэртөө ингэ л гоё тайван байхаар амар гоё л гэх надад л. Аюу утас аюух дуурах уу? Хаяа хаяа нэг шоу удахаар гоё. Утас аюух дуурах уу? Тийш үү одоо тэгэл ажлын л тэ найзууд нь. Сүулт яг ингэ нөгөө тэр нэг машин нөгөө үлдсэн гэсэн чинь тайг маяг. Тэр мөрний асуудал масуудал гэл ер нь клипний юм үлдсэн асуудлууд аймаг. Би ерөөсөө чамаас сая машины холбоотой ерөөсөө утасны дуурах гэсэн яриаг багхгүй. Аа. Сүулийн хоёр жил эмгчингүүд өвч гэжтэй. Сүулийн хоёр. Сүулийн хоёр жил. Сүулийн хоёр жил биш үү? Аа. Би гэдэггүй бид нар нөгөө ерөөсөө чи ямар утас бэртэй? Нөгөө дугаар нь оператор нэв. Юнитэл шүү дээ. Юнитэл үү? Бид нар нөгөө бид ч бас тэнийг биш үү? Чамаг мэдээд байгаа юм уу? Юнитэлс үүгч авчиж байгаа юм уу? Тэгээд сүүлийн 5 жилийн чинь дуудлага юу гэхгүй. Тэгсэн чинь юусе чиний ингээд 5 жил үжи сүүлийн 2 жил биш үү? Жил хагасаас ихтэй та дуудлах ч гэсэн асан нэмэгдсэн байна. Тийм бах. Тийм бах. 100 дахин нэмэгдсэн байл байхгүй. А тэгтээ тэрийг шалгасан ч гэх юм байна. Тийм дураараа лацсан. Зөв. Эм мьюзик үстэй яа бүний нууц.
чи 100 дахин бохгүй нэмчихсэн бохгүй. Тэгээ тэр зүгээр ганцхан тэр машин сүүлийн 1 жил хагас дандаа машин хэвлэлттэй юм уу үстэ. Гүүг өйтгтэй нэрээ сүүлийн одоо яг 2 жилийн хугацаанд нэр дуудлага 100 дахин өссөн гэж баг үнэн баха. Үнэн шүү дээ. Үнэн шүү дээ. Тэгээ яг тэр хадгийн наацхан тоглолт тоглох гэсэн юм аа мөнгө. Цэвэр ажил баггүй. Тэгээ мөнгө их юмсан гэж зөнтэй мэлж байгаа. Би ч одоо хараа ингэж байгаа байхгүй юу? Өмнөх найзхантайгаа 4 жил би хамт амьдраад бүр яг ингээд тэгжээд салсан баггүй юу? Сайхан. Тэгэхээр энэ хугацаанд ингээд те дуудлагагүй байсан гэж амжсан. Тийм. Гүүг тийм одоо тийм эмгчингүүдийн дуудлага ерөөсөй байх тийм янз бүрийн тийм ерөөс болдгүй байсан. Аа. Аа тэгээ сүүлийн 1 жил гэдэг тэр яснаас хойш сүүлийн 1 жил гэдэг би 2 сараад салаад нэг 3-4 сар мал болчих чинь. Аа. 3-4 сар тэгээ дуудлага хэн юм бэ? Дуудлага байхгүй байхгүй. Байхгүй шүү дээ. За дуудлаггүй юм байна даа. Аа дуудлаггүй. Ингээд худлаар хин ч юм зааж өгсөн юм. Мэдгүй ч гэхдээ. Гэвгүй нэрэн гисээ. Чи чинь сүүд сая нөгөө энэ нэрээ. Чи чинь нэвтрүүлэгт оруулах гэхээр ахаас та дүүс доо алж байгаа гэдэгэд энэ дээр ярина байна гэж яг. А фуу ямар амар юм. Гүтгий чи би алнаа малнаа гэж би ерөөсөд тэгж байгаа. Ахаас дүүг нь одоо та алж байгаа шүү малж байгаа шүү. Аа ямар амар. Танилцуул охин охин байна уу гэхээр би ч юм зү. Чи манай үеийнхээ танилцахгүй чи надаас ухаас суулгах. Чи билээ өстэй. Яа таал өөрөө надаас тэгээ асууж. Одоо тэгээ. Энэ усуураа. Тийм шүү. За усуу. Аа тэгтээ юу шүү. Өөрх нь үеийн охтод явц бараг байхгүй шүү. Өөрх нь үеийн охин гэж байхгүй юм чинь өөрийн үеийн охтодын дугаар гэж байхгүй л тээ. Өө эсвэл. Оо манай үеийн охин гэж ямар юм бэ? Харин чи буруу ойлгоод байна. Баажи дандаа танаа үеийнхний уцаад байхгүй. Манай үеийн охин гэж байхгүй яг сайн үнэ юм л. Ер нь танаа үеийн охин гэж байхгүй шүү дээ. Манай үеийнхэн баажи яах дуртай шүү дээ. Юу гэсэн үг вэ? Оо за цаахгүй шүү. Шүн дун цас орч байна хайртай. Угасаа. Стой. Ойл. Энэ миний дүү байхгүй. Тийм байна. Миний дүү. Аа чигшг ёо би тоороо хөйлөгч дүү байв. Тааштай жоох юм ярих гэсэн чи яг ийм ярьж байгаа та таарсан юм байна. Ёо за тэгтээ юу ер нь тэл хамаагүй зүйлүүдтэй л ярих юм шүү. Яа юу ч хамаагүй. Зүйлүүдтэй яриа тавсан. Тэр хараа. Гэхдээ би гол ингээд байхгүй баажид биш тийм. Үеийнхэн хүүхнүүдийн за охин хүүхнүүдийнх нь утас байхгүй. Аа байхгүй гэсэн гоо. Байх боломж байхгүй. Тийм, ийм танаа үеийнхний тий 24 5 24 5 26 7 26 7 гэдэг эдрийн ярьдаг шиг тийм уцал зөндөө бий. Зөндөө биш үү. Тэндээсээ нёгийг чамд л өгч болно шүү. Энэ одоо надад суцаавал тий. Тэггүй шүү дээ. Тэггүй. Би тийм жоох юм гэдэг гоо. Гөөгөө ер нь наа ч нөгөө сэтгүр хэлсэн шүү дээ. Бидний хайртай ордоо ингээ тэндээсээ л ороод авчихсан зөө. Тэгээсэн. Аа. Би тэгтээ үеийнхээ хөлтөөс айд шүү дээ. Айд үзаа яагаад. Амир. Бүр ингэв. За. Амир, амир. Яа, яа. Яг надад ч гоё сэт юм байна. Яг яаж юм. Аа, тэгэл. Надад ч гоё сэт байгаа гоё сэт юм. Яг яаж юм. Барих гэдэг нь, бацах гэдэг нь, яагаад вэ? Мэдгүй тэгэл. Барьж суучих гэдэг нь. Гүй, гүй, гүй. Намайг юусоо яагаадчгүй шүү дээ. Зүгээр тед нар ч ингэдэг өөрсдийнх нь ингэдэг амьдрал нь яг харагдаад байгаа юм чи айгүй хэцүү ингэ бүхүүний нүдэн дээр. Тэ. Яаж амьдрал нь? Тэгэл. Нэг ингэж гэнт ингээл найз залуутай явж ирсэн нь нэг мэдсэн чинь нэг юм хар леонер залуу малуутай явж байгаа. Энд тийм таарал цаа. Өөр хүмүүс ингээ хүнээ солиж байгаа болж байгаа. Угаас л ихтэй манай уухийн ган ган угаас л ихэр юм уу. Хамаагүй нас. Манай уух юм. Ган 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 гинэ. Ган штэ ер нь тэгээд энэ ган гэх үү? Таны уух ер нь ган гэх үү? Я гангддаг үеийн юм ч удаа яартай. Гэхдээ нөгөө нэг найзлуудтай яваад байгаа юм тэгэл нэг нарт яваад байгаа юм уу? Мэдгүй. Би бол нэг тийм юм яг харсан. Тэгтээ одоо би амар хүний хэрэг надад их хамаагүй. Зүгээр тоор л ингээд хил ам болтолч гээ. Тэгэл яг таа нэг жишээ л ярихгүй. Би хүн амтны нэр дуртаагүй шүү. Би тийм өөр дөрөө хүлээж аваад байгаа. Манай уу өгтөө гэж. Үгүй ээ шүү. Та нарыг мэдчихэж шүү. Гэтэл даруулцаад аялаа те. Ёй. Ёй, урах юм аа нэр. Чи юу хийдэ? Мобигийн оператор гэсэн ээ. Аа, гинт амар хайлж байлаа гадуур аа. Хөөс яах болдгоо яа. Мобигийн оператор хэлэх юм яа тий. Үгүй ээ, бүр арай л амар бүр юм. Лакшри байдаа шүү дээ. Хай хайлаад байна уу? Хай, хай төвшөнд ингээд. Супер операторын биш төвшөнд байлаа. Яг яач гэж бодоод байгаа хөөх гэж шүү дээ. Тэгэл магадгүй зүгээр л одоо магадгүй хөөх юм тий ингээд зүгээр ингээд ажлынхаа бус цагаар ингээд ганцгийн 88-аанд явж байгаа бизнес эрхлээд байгаа хгүй. Тэ? Би бол тэгж л яриад байгаа шүү дээ. Аа, тэг зү. Тэ? Ер нь ерөнхийдөө танаа уу ер нь охтууд юм тийм болцсон үнэ. Бага тийм зөндөө кейс байгаа бага. Зөндөө кейс байгаа шүү дээ. Багах тийм. Гэтэ хүний амьдралаа бидэд юм аа тавьж шүү дээ.
Тэр шүү дээ яад нэ. Бүгдийг нь үз аа гэж. Ямар нэгэн байдлаар мөнгө олоод. Чи тэт юу ят юм аа? Эмхтэй үн нэг жоохон үгүй ятх юм сууц юм. Үгүй тийм байхгүй байхгүй. Стоко. Гого нэг ингэ чамд ингэ нэг сүмэн суулгаад юм уу? Тэг яг та фаны өс тээ угасаад тэр чин тэгэл эн чин тийм их зүйл бол. Биш амдрал одоо ингэ. Сэв суусны надад өстой байх чинь шудаг гэж байгаа байхгүй. Одоо ингэ эмхтэй хүмүүстэй ингэ яг тэр хүн чинь ингэ чамтайгаа гомдож гомдоо бол тэгэхэд нэг хэсэгтэй нэг төвтөр зурмартаа жоох ингэ нэг үнэн юм л жоох унжтэй шүү дээ. Тийм байдэн шүү дээ. Аа байлгүй тань. Тийм л байсан. Бага шүү дээ. Бага шүү дээ. Гэхдээ тэр бол одоо бүр ингэ надад ч чамч байгаа бүгд тохиолдож төс юм бол болдог шүү дээ. Ирэх юм тий. Тэгэхээр аа цагаат ингэ явчихдаг шүү дээ. Чиний дуунууд дунд эдэнтэй дуу хэд вэ? Байлгүй байх уу? Харин байгаль тань байж таа гэж байдгүй гэдэг. 3 морон дуу баг. 3 4 дуу. Би ер нь өвчтэй хөөе. Гэхдээ нэр наа бүтэ тэгэж ойлгохгүй хөөе. Байж гарахгүй хөөе. Одоо ингэ нааг ингээд юм хэвтэ үнийг амар үзээс. Гүүг тийм байх шүү. Сая зүгээр ер нь бол маазарсан. Алиалсан. Гэхдээ тэр бол үнэн шүү дээ гэдэг. Тэгээд шүү дээ. Зүгээр ингээд ийм л хгүй. Би ингээд эмхтөнд амар сайн заяа. Би ингээд амар олон эмхтэй найзуудтай тэднийгээ ингээд амар кэрэлч мэрлэн манайд бүгд мэдж байгаа. Намайг ингээд те нэг найз охинтой болвол ямар үнэнч мөнэч гэдгийг тэр гэж мгэ те. Тэгээд тэгэнгүүт ингээд ер нь бол зүгээр яг ингээд нэг тиймэрхүү юмд бол угаасаа дурггүй шүү дээ. Ямар ч эрэхтэй юм дурггүй л юм шүү дээ те. Тэгэл тийм л байна. Түүнээс надад тийм байхгүй. Би ингээд найз охин ингээд бацаж мацаал чи инг тег нэг гэсэн надад бүр нэг ч тийм байхгүй ч хүссэн юм а хий зүгээр л хаашаа залуу байгаа дэрэг л те. Тэгэл яг л тийм. Тэгэл яг адилхан намайг одоо жишээ нь одоо ингээд харилдаг хүн ч юм уу ер нь бол тийм байх ёстой л гэж боддог. Одоо ингээд зүгээр наваг яг ингээд өөрөөр нь байлгадаг. Гэтэе ингээд улаан цай заварч маварч хэзээч явахгүй шүү дээ. Яач утсаа. Тийм. А гэтэе нөгөө тиймээ тийм би одоо нөгөө мэдээж эмгтэн хүмүүс нөгөө бүгдээр одоо хамгийн ихэр хүндлэн шүү дээ. Эргэжүүд бид нар ч эмгтэн хүнийг одоо за хамгийн одоо тэр үед үндсэн соёл байх хэрэгтэй бидний. Тийм. Бүгд эмгтэн хүмүүсүүдийг бүгдийг хүндлэн. Хамгийн наазах нь хэзээ ч эмгтэн хүнд одоо муухай одоо авир тий? Хааш одоо юу гэдэг тийм. Тэр чинь бидний соёл байхгүй юу? Бидний соёл. Тэгэхгүй. Гэхдээ нөгөө бас нэг өөдгөө муухай тэр олон тунд чинь ингэж зөндөө байж байгаа шүү дээ. Тэр эмгүүл ялгаагүй шүү. Тэр нь байл. Эрэгтэй ч ялгаагүй эмгтэн ч ялгаагүй байхгүй юу? Тэрийг л хэсгэлж жоо ярьсан. Аа эрэгтэйчүүд нь гэхдээ илүү амар байх тий. Манайхан гэдэг. Ирчүүд үү? Мэдгүй яг одоо энэ өнөөдөр энэ чинь яг нэг юм юм дэнсэлдэг нэвтрүүлэг шүү дээ. Шүүдэг нэвтрүүлэг. Шүүдэг нэвтрүүлэг шүү дээ. Ир юмгүй ялгаагүй. Аа энэ ялгаагүй ялгаагүй ялгаагүй. Сонь түрний ярьсан шиг тийм нэг яаж яйлаад яаж мөнгө болоод ирнэ гэдэг тийм зөндөө байдаг хөө энэ тийм тэгэхээр тэр бол хамаагүй гэдэгт. Бид л ямар хамаатай тийм дээ. Дураараа сайхан амьдч бол одоо ямар хамаатай юм бэ? Зүг. Сайхан аялж шүү дээ. Сайхан аялж шүү дээ. Чи ямар нэг ангаар аягүй аялсан л биш тийм. Гоё. Сайхан аялж амьдэрж шүү дээ. Тийм сайхан аялж амьдэрж. Нэг сард 2 сард 12 сар 1 сард монголчууд бүгдээрээ л аяллаа шүү дээ. Аяллаа шүү дээ. Тэгвэл энэ жоохон нөгөө аялаа гэж гуур нуртаг байл та. Хүүе би битүү аялсан шүү дээ. Юу вэ? Аялсан уу? Заа хашаа. Солонгос. Солонгос би тэгтээ тэрнээс өмнө Дубай явсан. Дубай, Казахстан тэр явсан шүү дээ. Тийм үү? Тоглолт тур аялсан шүү дээ. Аялсан мэт дээ. Аа клипер явсан. Тэгтээ ер нь аялсан. Дубай бол тэгээ Солонгост бол угаасаа тоглолтоор очиод битүү аялчаа. Би 14 өмөрөө хана шалчаад ирсэн шүү дээ. Аа. Амар гоё лс. Маш гоёсоо. Солонгос гоё. Чи ер нь Солонгос нь гоё. Тэгтээ жоохон сайн бол. Тэгтээ ийм биш. Одоо чи ингээд чиний явж байгаа зориг чинь аялангаа амраад байна шүү дээ. Босоод хүмүүс бас ямар нэгэн аргаар яваад байгаа юм дургуй байгаа. Дургуй байгаа биш шүү дээ. Зүгээр сая жоок болгоод би хэллээ шүү дээ. Йоо. Зүгээр октотаа зүгээр хамаагүй явцгаа зүгээр ямар хамаатай вэ зүгээр бүгднтэй нь явуул гэж. Тэд яваа цайхаа аялал гэнэ юу юм уу? Онго мөнгөнд дургуунч гэж юу аах вэ гэдэг юм ярих гэдэг нэг юу? А бараг тийм те. Гүй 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 талаа. Би одоо чинь баян байсан бол тэгэл авал явуун ч шүү дээ. Наач бас гоё. Наач гоё. Наач гоё. Уу авал явуун шүү дээ тийм үү? Зүг үстэй шод гоё ярьж шүү дээ. Энд чинь гоё шүү дээ. Манах юм байна. Оо манах юм байна. Чи юу том бол наач болох юм байна. Аёй. Гоё ярьж шүү дээ. За за тийм нэрээ тоглоом шүү. Юу гүү гэдэгтэй нэг ч хүмүүс манай нэгтүүд угаасаа мааз дээтүүл. Манайд бүх юм сервис болгож хүлээж авбал тэгээд дуус дуус. Тэгээд би нэг сервис юм ачгүй. Сайн ингэсэн. Би нөгөө чамаг ирэхээс өмнө. За. Чинь би чамаас Сингапурт 2 хоногийн өмнө очлоо. 2 хоногийн өмнө очсон чинь би яг нэг тийм юм хармаар гадаг байхгүй нэг юм сайн ахтай тий. Ингээд нэг юм сайн ахтай нэг юм охтод өгдөг штэ ингээд. Яг ингээд нэг юм улаан цай мөн. Тийм ингээд яг охны нэм юм гэхээр яг охно байх үл хөдлөгөө хийхгүй ингээд шал өөр өөр хөдөлгөөгээр яваад байдаг юм. Тийм дүр зургийг харьяа гэж бодоодсан юм аахгүй. Тэг харсан.
харсан байна. Тэр яг ингээ харсан. Тэр бас амар их харцаа л тийм яг нэг харсан. Тэр зөндөл харж байгаа л та ёо. Тийм. Тэр нэг харсан гэсэн чинь бас сонирхол харагдт юм лээ. Гоё шүн үү? Хм. Хамаагүй шүү дээ тэгэл. Гоё хамаагүй шүү дээ яг. Гоё сайга аялж шүү дээ тэгэл. Тэгэл аялж шүү дээ. Тэгэл болгоо шүү дээ юм шүү дээ тий. Чи тэнд яг болоод. Харин дээ. Оо ямар хэцүү вэ? Йоо. Чин зэн сайхан аялал, сайхан туулд буугаал амраал усан цан цэлэлээ чи юм бороо. Чи юм ойлгохгүй. Ямар тэнэг юмд гутгалж чам би аа. Чи чиг юм ойлгохгүй. Намайг яагаад байна? Чи юм ойлгохгүй. Наана апетриг чам хуураад байгаа байхгүй. Нүүрд чамд руу хуураад байгаа байхгүй. Цаана алаад байгаа байхгүй. Чи зэн оператор байсан юм уу? Яг нэг хэн байгаад юм уу? Гүү. Утлаа тоглосон. Тэр чин зүгээр жишээ шүү. Ерөөсөө тэр хөө тэр компани мампаны нэр мэрийн бип л хэрэг юм байна. Тийм. Тэр бол гүү өстэй те. Манай компани юм тийчтэйг одоо өнөөдөр яг нэг төлгий. Mobcon company. Аа. Гач ээ нэг шиг шүү дээ. Биш ээ өнөөдрийн манай нэвтрүүлгийн ивэн тийчтэйг харуулт чи. Оо тийм байх юм аасаа. Йоо. Mobcon-ийн оператор ах яагач вэ? Утлаа утлаа. Нэр нь тоглоомч уу? Тийм хүн байхгүй. Би зүгээрсээ жишээ хэлсэн дээ. Аа. Чи тийм нэг олсон. Гэтэ биш үү? Ер нь бол нэг юуны чөлөө нэг юм оператор нэг байна. Яг тэгсэн аахгүй. Яг тэгсэн аахгүй нүдэн дээр заяа. Гэтэ ийм үүрэн телефоны ямарч тийм хүн байгаагүй. Зүгээр ингээд. Сайн зүгээр чи шууд Mobcon биш яаж байгаа. Чи ингэсэн байл яг уу? Биш та. Нүүж. За энэ хэсэг үсгийг катлаарай. Муу хашиулж байгуулах юм уу? Би гэвч тэр гэтэ. Юу шүү? Эм нөгөө тэр ингээд охин заяа. Оператор охин заяа. Айгүй ингээд дайггүй ингээд хажуугаар нь ингээд сайд хааслигээд яг ингээд шударгаар мөнгө олоод. Тийм би тэгээд хэлсэн шүү. Тэгээд цалингийн зээл аваад амар лагшиг аясан байл яг хөө лагшиг. Тийм байж болно шүү. Чи яг тэр дург байгаад. Одоо маань одоо гэж үзвэл цалингийн зээл авлаа. Амарч болно шүү. Тийм. Йоо би юу гэсэн зэгжил хэлсэн дөхөө. Би яг ингээд хөрхөн ингээд те ингээд хажуугаар нь ингээд те янз бүрийн бизнес бизнес лангу мангу энэ төр ажиллуулаад юм л хөө. Аа вэж нэг мөнгөтэй. Тэгэхгүй баяа. Охноо зүгээр баяа. Чи ажил сур. Чи ажил сур гэдэг зүгээр оператор болгоцсон. Цаана Jenk Luxury амьдрал тохон байж болно. Тийм байж болно шүү дээ. Би таны бүдгийг ч өмөрсөн шүү. Тэг чи тэгэхээр буруу байл. Тэгэхээр нөгөө гаднаас харахдах өнцөг өөр гэдэг чинь тийм байхгүй. Тий. За тэр байгуулах юм уу мөөгөө асаарай ахнараа. Муухай шүү. Бисөө. Энэ тэр юм шүү. Таны юу ч хасдаггүй. Миний ч юу ч хасдаггүй. Юу ч. Таны зүгээр тоглоомч холомч юм шүү. За энэ юу чиний нэг найз тийм биш. Японы Асахигийн энерги онд байгаа. Энэ кофеин хайрцан гоо багта сахар багта учраас хүний биед ийм цөрг нөлөөл маш багта юм. Эрүүл юм энерги онд байгаа шүү. Энээс бас уухаар. Манх хүн их уух юм аа дайлна. Манх өнөөдөр ер нь уух юм араа л. Ош нэрэс би нэг реклама явуучих гэж бодчих. Манай нөө манх мэдэх охно PC молыг мэднэ. PC мол манай баж ялт юм бол байнгын ивент гэж хамгийн анх нэгтүүл ихээс эхэлсэн. Тэгээ нөгөө ганцхан нөгөө бид нар уц рекламын цараа ганцхан уцс гэж бодоод өгдөө. Аа. Би зодох уу? Яг ингээд миний спонсор байгууллагуудын дандаа өрсөлдөгч байгууллагууд байдаг нас PC Mall юу Mobi. Хоёр 200 мегапиксел камерын хүчин чадалтай хамгийн сүүлийн хүчрэг үзүүлэлт бүхий Galaxy S23-ийн урдчилсан захиалга PC Mall-д эхэллээ. Та урчилгаа 23,000 төгрөг төлөөд захиалгаа баталгаажуулаарай. Samsung брэндийн Монгол дахь албан ёсны дистрибьютор PC Mall. Утас 7575 3535. За тэгээ манай нэг ивент тэтгэж үзсэн байгуулга байгаа. PC Mall гэдэг. За манай PC Mall-ыг бол манайхан угаса iPhone-ийн албан ёсны дистрибьютор Samsung-ийн албан ёсны дистрибьютор гэдэг мэднэ. Тэгэ манайх бол энэ Samsung-ыг бол ер нь байнга сурталчилдаг л та бид. Энэ unboxing-ийн үйлдэл хийсэн. Энэ сая энэ гоёс тэ. Гоёс. Энэ нөгөө S 23 гарчихад байгаа хөөе. Samsung-ийн супер зураг мөрөл ёо. Харанхуу манхуудах зураг бол бурхам нь гоё гардыг. Нэр ингэсэн бүр бид нар өөрсдөө үзээгүй шүтсэн ч нэрээ. Аймаар гардыг. Хав харанхуу. Хав харанхуу орчин. Яг өдөр юм шиг авчихлаа. Тэгэ энэ үнэхээр супер болсон байлаа. Тэгэ S 23-ыг та бүхэн ердөө 23,000 төгрөгийн уртчлага төлөөд. Тавхнаа боломжтой. Энэ өөр Монголд өөр хаач ийм урсгал үлдээх авах боломжгүй гэдэг. Хамгийн бага урсгал 23,000 төгрөг төлөөд үлдсийн сараар тавхаад гэдэгч боломжтой байгаа шүү дээ. Nice. Тэгээ энэ хамгийн супер урсгал. Урдсан захиалгыг одоо явуулж байгаа. Та дээрэс нөгөө ганцхан урсгал хамтдаг гэж бас ойлгож болохгүй. Бас нөгөө одоо урлагийн хүмүүст хамгийн гой зүйл гэвэл нөгөө пенс тулуулагч тийм үстэй. Тэгээ манай тэр пенс тулуулагч байгаа зүйл аа би харуулах гэсэн нөгөө хүмүүс зүгээр энэ чинь ширээн дээр бид тавьж болоогүй. Тэгээ манайх нөгөө хэрвээ та бүхэн нөгөө пенс тулуулагч сорогч байгаа бол хамгийн гол пенс тулуулагч пенснууд бас PC Mall-д бас загдчихсан шүү дээ. Агтдаггүй. Гэт хилмээр байна.
Яг мөн бас маш хэмд үнээр байгаа гэдгийг та бүхэн хэлмээ. Одоо чиний тик фрэнди одоо. Аа аа за баярлалаа хайна. Өнөөдөр өөрчлөгдсөн байна. Энэ өөрчлөлт тик гэсэн үг аудио техник болсон байна. Баярлалаа. PC бол хайртай шүү тавхан дэх гоё сайхан өөрчлөсөн баярлалаа. Тийм. Нэр наач яг надад байгаа шүү дээ. Яг наач чи надад байгаа. Тийм үү? Айгуу гоё. Гоё юм уу? Тэгээ пенс сонсох чинь бас санаа тусахгүй шүү дээ. Чи юу пенс юу сонсох дуртай? Гүү би надад яг нэг пенс бэлгэнд ирсэн тэгэл тэрийг одоо амар сосмор л. Сосмор л байна. За за. За яг тэгж байгаа нэг өдөр пенс болуулах гэж байгаа. Тийм аваараа за. Тэг болноо. Тэг болно. Тэг уусан заавал урлагийн бүр заавал. Тийм яг. Энэ сая Samsung-ыг харсан энэ нөгөө энэ нүгүр камер нүгүр бүр ингээд клип контент хийх юм чинь төвшний бүр хөгжөөд байгаа байхгүй. Тэгэд харсан чинь гинт нэг юм санаанд орлоо. Клипнүүд дээрс чи харсан чинь клипний найруулагч эвлүүлэгч нь өөрөө гэдэг юм. Яа. Бүх клип өөрөө гэдэг юм уу? А ер нь бол түүх Морин Башин Нади тэгээд Меркури Ханан Монгол Сваг ингээд одоогор АТ стил тэгээд одоогор ингээд нэг 7 клип өөрийнхөө нэг 7 клипийг бол яг өөрөө дэтэлсэн. Өөрөө дэтлээд өөрөө найруулад. Ер нь цааштай ч тэгнэ уус. Үгүйш ахтархын нэг клип хийгээд хүнч. Тэгэл та. Болно шүү дээ яг хизээ гэдэг эсвэл шалтгаал баг. Аа нөгөө орой нэг ажиллахгүй үед чинь лав явчих. Аа шууд фристайл клип болно шүү дээ. Чи тэр юу юм уу те? Найруулагч. Өөрөө давхар найруулагч. Сургуульч нэр айлхаа. Суйсын төгөлтөр ба шүү дээ. Төгөлтөр. Тийм үү? Тийм. Ажи та? Тэгээ ерөөсөө тэг энэ гараа хугалцаа одоо бол тоглож чадахгүй. Тийм үү? Гараа хугалцаа. Тийм шүү дээ. Гэхдээ ер нь тоглож чадахгүй ч гэж шинэ зүйлээ тоглож таар шүү дээ. Үгүй ээ амар би бүр арай гэж төгссөн ёо бүр шүү дээ. Ёо бүр хит 2.1 хит болчтой ч үлээ. Шившгээ тарсан шүү дээ. Арай гэж л төгссөн. Сүүлдээ тэр гар мараа хугалтдаг жилдээ нэг гараараа шалгалт малгалт өгч өгч сууж байгаа юм ч тэгснээр бүр ингээд улаан цай нэг гараараа хүртэл сууграад байгаа юм шиг бүр. Тийм үү? Би бүр ингээд үнэхээр бүр ингээд яг амар сайн багштай байсан. Тэгэл багштай би амар хайртай. Тэгээ зүгээр бусдаар бол яг ингээд би өөрөө яг тэр сургуулийг сонгож ирнэ ороог байхгүй. Нүг харин ихтэй чамд хамгийн дөхөн болоо чи одоо уралгүй болцсон юм шүү. Надад бүр ерөөсөө огт нөлөөлөхгүй. Яг би өөрөө юм хийгээх байхгүй. Би өөрөө юм хийсэн бол мэдээж натайгаа гоё нөлөөлнө. Би ч өөрөө зүгээр л хичээлээ тэгэл залхуураад хайцаа. Өөрөө ажгаар дуу мос дүүд мүүд энтэр гэж яваа. Шал өөр юм бизнес энтэр оролтч моролтол тэгэл тэгээд зүгээр сургуулаа ингээд тодролцоо байхгүй. Тэрэндээ болж байгаа харамсдын маяг энэ. Гой сурсан шиг сурсан бол мэдээж надад амар хэрэгтэй байх л байсан баг. Тэгээд одоо манай багш бол надад бол амар сайн бүх сэтгэлээ бол зориулсан. Заа ч ингээд би бол итгэлийг нь алдсан. Тэгээд арай гэж л нэг юм төгссөн шүү дээ. Чи юу сүйсээ одоо төгссөн юм шүү дээ. Сүйс нь ямар сурсан юм ч юм бэ? Аа за яг ингээд одоо мэрэгжлийн хичээл төгөлтөр хуурмуурын тал дээр бол угаасаа ярхангуу давгу сайн санагддаг. Би одоо угаасаа илүү сайн сургуул би сурж үзээг болохоор яахаа мэдэхгүй байна. Гэхдээ ерөнхий одоо яг тэр нэг юм суйсын энэ юм тогтсон соёл. Тэгэл одоо ерөнхий одоо тэр нэг юм нэг систем гэж юм байгаа шүү дээ. Тэр нь ингээд одоо хүртэл амар хуучны юм шиг санагддаг тийм. Тэгээ одоо хүртэл ингээд курс ялгаа малгаа гэдэг юм тэр байж байгаа чинь байлгүй дээ. Одоо тэр тус мост ч одоо сая би нэг сонсоход нэг хүүхд мөхтэн аппарат хүүхд мөхтэн юуг нь мултай байчаа зөвхөн айцсан ч гэнүг тийм сонсогдчихлээ. Одоо би бол гайг болсон сонсож тийм байхгүй бол. Тийм дөөр мөрд байдаг гэсэн тэтэй гайг болсон баха. Яг ингээд намайг сурж яхад бол байсан. Би ч одоо төгсөөд 2-3 жил мэл баг болох ч аахгүй. Тийм тэгэхээр байгаал гэсэн үг. Жохон байгаал юм шүү тий. Байгаал баг. Тэтэй гайг болж байгаа хаас яач. Гайг болж байгаа болж байгаа. Яг л тэр үрд чинь зүйл чи өөр нийгэм жигшээд баг. Бид эдийн үед ч юм болохоор тиймийг байдгийг хаан ханаа хүлэн зөвшөөрдөг. Тэрүүгээр нь баг ингээд эргүүлээд нөгөө багш нарын удирддаг ч гэдэг юм уу янз бүрийн юмуд бол байсан байсан. Тийм. Энэ ихтэй аюугүй юу? Амар гоо. Харин тийм ээ. Би бүр яг бодоол. Хамгууд энэ яг нөгөө энерги ундаа мөчөөс яг нөгөө кофеин багтай. Кофеин багтай. Хэд их кофеинд бол зүг дийлсэд байна. Тэгэхгүй бас залуутаас явчихул яах вэ? Тэр нөгөө асуухгүй байг гэж чаддгаа уучлаарай. За ихтэй хариулахгүйсэн бол тэр нөгөө депресс гэдэг шүү дээ. Тэр одоо баг насны хүүхдийн депресс. За мэдээж нөгөө нэг айл болгонд би ч гэсэн бага байхдаа жишээ нь яагаад надад ээж ав юм хайргүй юм бол гэж боддог үе байсан надаа. Тийм. Гэхдээ ингээд бод эргээд одоо ингээд том болсон нэр гарахад ямар тэнэг бодлоо гэж бодож байгаа. Гэхдээ тэр үедээ бол миний үед бол хороо ертөнц амар хар өнгөтэй байсан л аахгүй жишээ нь ингээд яагаад намаа ингээд зодоод байдаг байсан юм болооч гэдэг юм тийм. Алуулж байгаа шүү дээ аавдаа би чи. Өөрөө болохгүй. Өөрөө болохгүй алуулж байгаа мэдэхгүй л тийм. Чин гих зэрэгэр хүүхд толгоны хувьд нөгөө амьдралын үрцэх ертөнц цонхонд ингээд дөнгөж нээгдэж байгаа шүү. Чиний хувьд яагаад тэгээ депрестэд байдаг гэсэн юм? Минийх чинь амар драматика бүр ер нь. Гэхдээ ингээд
би чинь жоох хөхтэйсэн. Тэгэл надад тусч байгаа юм аяр хүндэл боож байсан. Тэгж зотор мотор гэтэр бол байх асуудал шүү дээ. Юу ч биш шүү дээ. Тэр бол зүгээр би бол тэрийг бол яг гайгүй гэж боддог байхгүй. Багасаа л ер нь. Тэгэл зодуусан чи ахтэл нэг удаа уйлаа л зүгээр болчихом чи. Зүгээр ингээ миний хувьд болохоор би нэг аав ээжиг аим санддаг ус байхгүй. Солонгос руу ажиллах гэх явцсан тэр хоёр. Наа бүр ийм жоох юм багт. Тэгээд тэр хоёр маань ингээ салаад тэгээд аав маань ингээ 12 моёртой байхад өд болцсон. Тэгээд тэгэл ерөнхийдөө тэр хоёрыг тэр хоёртой ингээ хамт амьдрахыг бүр ингээ мөрөөдсөөр байгаа л тэгэл тэгсэн чи ингээ нэг нь өд болоод тэгэл ингээл ээж хэдэн жилийн дараа ирэхэд ингээл яг ингээл яг миний бодсон шиг ерөөсөө биш байгаа хөөхтэй ингээл стил амьдрал ингээл алантай хэвээрээ өөөсөө аав ээж нарын үе арахгүй шүү. Маа аав ээж хоёр чи айгүй залуухан. Наг 18 19 настай байхдаа гаргаж ирсэн аахгүй. Тэгээд тэгээд ерөнхийдөө бол тэгэл Монголд нэг наг нэг 4 нас мастай байхад тэр нэг удаа ирээл тэгэл ерөнхийдөө салж малаа. Тэр хоёрын угаасаа буруугаас боссон юм гэж бол юу ах вэ угаасаа. Надад шинэ 10 12 ах хүмүүс шүү дээ. Тэгэл жоохон жоохон багт бол тэгэл угаасаа бүхэл юмыг хүндэр хүлээж авч байгаа юм шиг. Тэгэл ягаад чи амар депресд зан амар ганцаардал ерөөсөө тэгэл ингээл нэг тийм одоо нэг ийм би өөр төр яг ингээд одоо ингээд бодоод эргээд харахад бол ийм л юм шиг байна. Ингээ нөгөө автагаа ингээд хажууд нь байна шүү дээ. Автагаа ингээд хажууд нь ингээд байхаар эрэхтэй хөхт амар юм хөдөлгөöntөө яг амар өөртөө ихтгэлтэй байдаг байхгүй. Ихэвчлэн ихэнх тохиолдолд асар юм өөртөө ихтгэлтэй байдаг. А тэгтээ тэр аав нь өөрөө мэдээж одоо улаан цам ингээд зодоод байвал мэд улам өөртөө ихтгэлгүй болно шүү дээ. Зүгээр ингээд өөрт нь ингээд юм хайртай яг ингээд өөрийг нь ингээд өөрт нь ингээд цаг цав зарцуулдаг тийм аав хөхтөд мангар өөртөө ихтгэлтэй байдаг байхгүй. Тэгэнгүүт одоо ингээд аавгүй дан ээжтэйгээ хүүхэд бас яг адилхан зав. Гэтэл дан ээжтэйг хүүхэд учраас шууд гудамжинд гардаг байхгүй. Гудамжинд гарна гэдэг нь одоо шууд гэр оронгоо болно гэсэн үг шүү дээ. Яг ингээд гадаа ингээд найзуудтайгаа илүү нийлцдэг. Яг ингээд эрэгтэй эр хүч төр нэг юм эрэгтэй хүний энержигээр угаасаа хүүхэд чинь эрэгтэй хүүхэд л амар дутагдах байхгүй. Тэгээ тэнгуут ингээд найзуудтайгаа ингээд гадуур гараад чий чин зав. Тэгээ тэгж хаад илүү юм токсик тал руу амар өөртөө ихтэлтэй болоод. Тэгээ ингээд дан ээж дээр өссөн хүүхдүүдээс харахад найзуудаасаач тэр ингээд харахад темирхүү. Тэгээ зөвхөн аав тэр өссөн хүүхдүүд бол арай өөр юм шиг байна. Би яг тийм тохиолдол бол нэг сайн мэдэхгүй. Яадаг ч үсэн ингээд зүгээр аав ээжтэй өссөн хүүхдүүд нэгөр зөвхөн ээжтэй өссөн хүүхд нэгөр тэгээ өвөө эмээ тэр өссөн хүүхд бүр шалвар. Би ч өвөө эмээ тэр өссөн нөхө. Өвөө эмээ тэр өссөн хүүхд зөөлхөн байдаг тийм. Тийм би ч амар зөөлх. Манай өвөө эмээ ч бүр аа зөө зөөлний хатан хаадууд өссөн. Тэгээл би ч зөө зөөлхөн эмээ тэр өссөн яг л. Тийм амар тэгэл хүнийг амар хайрладаг юм шиг. Тийм шүү. Санагддээ шүү. Хоёул яг адилхан. Чи яг том байгаад над чи болно. Тэгээ. Өнөө. Үш нэрээ сая ярил. Нэр хийсэн одооны хүмүүсд бол нэрэстэ жаргалтай байх шүү. Нэр талж. Энэ бодлоо. Одооны хүмүүсд зодур мутур байхгүй. Яа байгаад нь байж магадгүй гэдэг чинь гайгүй бах тий. Одоо яа одоо гүм мэдгүй би л мэдгүй. Одооны хүмүүс гэж одоо хэдэн оноос одоо яаж сахилах гүйтсэн тэгээд хөөй чи гэж нэг цагид авах. Тэрнээс цааш юм. Яс зот гэвтэр дортлон цадахгүй л да. За муугаар бодход уу? Йоо, хэвтэр дортлон цаддаг гэсэн юм та нарыг. Наа чи хэвтэр дортсон. Хэвтэр дортсон босч чадахгүй юм байна. Йоо, ямар амар. Мэдгүй одоо тэр амар сахилахгүй одоо тэгэхэд нэг амар гар мар хүрээ тэгэдэггүй шүү дээ. Одоо би л бод л үдчихээ одоо хүүдээ би нэг хүүдээ жоохон юу яана. Гэтэ хэвтэр чи зүгээр үгээр л хэлчихв байл шүү дээ. Өгөө. Би нэг бүгсэн дээр нь бол алгадна. Өөр гад цох газар угаасаа байхгүй зүгээр бүсэн дээр тэмээ хамгийн сүүлд хаалгадсан гэсэн маар нэг 2 жилийн өмнө нэг ялчгүй ингээд нэг гал утхаа зураг гоо ингээд хүүхд чинь нэг хит хэрхлээд ирэхээр нэг ээжтэйгээ буруу харьцаал эмээтэйгээ буруу харьцаал эхэлдэг шүү дээ. Тэгтэн ингээд нэг юм хүн чинь хулгай ингээд нэг жоохон жижигрүүлэхэд бол нэг өгцөн дээр нэг алгадах хэрэг гарна шүү дээ. Тэгсэн яг би сүүл бодсон 2 жилийн өмнө гэсэн. Тэрнээс шүүхүүдээ гарна. Гэхдээ бүр болохгүй л нэг аав хүн чинь хаа яа нэг бүсэн дээр надад харин тийм алгадчихгүй л болохгүй. Би бол цодно л гэхдээхгүй. За би чи тэгж бодчихчих юм байна. Цодно. Би бас тэгж боддог юм. Би яг нөгөө хатуу гараар өрссөн манай авч юм. Гэтэ миний хатуу гараар өрссөн гэсэн ингээ үргэ харахад би нөгөө өсвөр насандаа л ингээ алуулаад байдгаас юм том болоод миний ав надтай ярилцдаг л байсан. Илүү зөөлөн болоод ингээ авч өөрөө зөөлрөөд биж том болоод. Би бол яг ингээ тэгж боддог юм. Тэгсэн чи одоо ингээ би ингээ хүүтэй ингээ гар урч чадахгүй байхгүй. Чадахгүй шүү дээ. Харин тийм. Тэгээ яг хөө тэр гэтээ тэр нь битий нөгөө нэг тийм хэтэрчээсэл гэж бодоод байна. Тийм тийм. Одоо ингэ гэхдээ зүгээр нөгөө олон хүмүүс би найзуудаасаа сонсч ирсэн л та манай найзууд чинь ахт эрэхтэй хүүхдүүд бас нэг хаяа нэг яг гоё болтгоо шүү. Дээрс нь хүмүүс нэг олон юм ярина. Монгол хүүхдүүд, Монгол соёл чинь бас
өөр би ихтэй мэдээж хэвтэд толтой ч зодчих болохгүй. Тэг чи тийм байхгүй шүү Монгол соёлтой гоцаад. Тэг тийм зүйлс байгаа. Тэгээд тийм ууш болохгүй. Би бол чинь хүүхдээ баг. Би баг гүрхтээ. Энэ одоо манай баг бол бүр өстө бүр сахилгуугийн туйл шүү дээ. Тэгээд тоодохгүй шүү. Тэгээд байж дураараа. Тэг тийм хүүхдээ чи улам зод тусан улам гэдэг хэвчээ шүү дээ. Тэ бүр тэгэр чи ингэ. Шалтаа хүүхдүүд хэцүү шүү дээ. Тийм яач хэрэггүй. Дураараа зүгээр хүүхд дураараа төсчих өстө юм шиг байна. Тэгээд Аз бүр тө ойлгуулад ингэж хэлхэн л зүйл баг л та тийм ярилцсан чухал ярилцсан чухал баг тийм ярилцах юм чухал тийм ярилцах амар чухал би бүр ингэж гол нь миний депрессдэг байсан шалтгаан биш тийм би яг ингэж юу би өөрийгөө юу гэдгийг ч мэдэхгүй байхгүй юу ер нь би одоо яг сандаг байхгүй яг ингэж юу боддөг байснаа одоо 4 5 мав 6 мурга 7 дунд ангийн үед мэд миний сэтгэл зүй ямархуу байсан мэс би бүгдийг амар тод томроо сандаг байхгүй тэгэд бол ерөөсөө ингэж нэр би бүр цэцэрлэг 3 настай байхынхаа үеийг хүртэл сандаг тэгээ тэгэнгүүт корона мөр тусаг юм А? Корона мөр тусаа. Корона туссан шүү дээ. Тэгэл мэдэхгүй ч гэх. Тэгэнгүүт ингээд надад бол яг ингэ санагддаг гэсэн зэрэг. Туссан юм замдаа марччихад. Би яг юу хийхээ ерөөсөө мэдэхгүй, яах ёстойгоо мэдэхгүй, олон хүмүүсийн дунд ороод ямар байх ёстойгоо ерөөсөө мэдэхгүй. Тэгээ ингээд юу гэдгээ ч өөрөө бараг мэдэхгүй заяа. Тэгээ ингээд бүх юмыг ингээд бүх юм ингээд ийм асуулт хариул. Бүх юмыг эхлээд тархин дотроо ингээд амарсан ойлгож иж ерөнхийдөө хөдөлдөг амар юм хашир. Тэг мэдхгүй багасаал нэг юм хөгшин сүнстэй байсан ч юм хайшиж чинь ингээд тэгээ тийм тэг тэгэнгүүт ингээд энэний талаар ингээд ярилцъя гэхээр ингээд манай өвөө эмээ хоёр л байгаа шүү дээ өвөө эмээ хоёр маань хөрхийн ингээд амар их ажилтай надтай угаасаа юугаач ярих юм мэдхгүй шүү хүүхдээс ингээд завтай байсан мэдхгүй ярилцж ойлголцохгүй шүү дээ тийм ойлголцохгүй яг хуу ойлголцох байсан байж ч болно гэхдээ ингээд эцээд тэгэл тэр хүмүүс чинь хөрхи хөшөөсөд ялч үуч амар том үеийн ялгаа чи нийгмийн ч ялгаа ба шүү. Одоо ингэж би ингээл үеийнхэнтэйгээ ингээл цэцэрлэг таах ингээл орж байгаа хөөх. Амтны хүрээлэн зөөс. Аа бүр амар тэгэл анх ингээл орсон чинь зүгээр нэг хүүхдийг нэг хөрхи охиныг нэг байн зүгээр жийж унаас нь шууд нусаа ингэж нүрэн дээр насаа хэхэстэ гүүж мөгөл зөө. Би бүр ёо ингээл би энэ минийг ойлгохгүй байхгүй. Миний тархинд хэзээ ч ийм концепт байхгүй зөө. Хүнд ингэж халддаг тийм юм. Тэгэнгүүт би ингээд энэний талаар ингээд ярилцаад би ийм хүүхдүүд донд ингээд байгаад байна би өөрөө яг ямар байх хэвтэй вэ гэл ингээд ярилцах гэхээр яа юу гэж асуухач мэдэхгүй ямар нэг юм болохгүй байгаа л би яах хэвтэй юм бэ гэлтэй шүү дээ тийм юу ч наах хэвтэй юм уу гэж үг хэл эвлэхгүй тэгэл ингээд яг ийм нэг юм confused байдалтайгаар бага ингээд төрчихдээ өнгөрцөн зөө тэг ингээд яг наваг ингээд угаасаа жоохон байж хат аав ээж хоёр маань ингээд ирээд тэгээд салж малла тэр мэт гүн шок болсон байхгүй надаа тэгээд тэр хоёрын би бол хэзээш би буруу гэж бол хэлэхгүй. Яагаад тэгэхэр угсаа болох хэвээр юм болдгоор л болсон. Тэ. Тэгээд тийм юм болоход бол надаас та амар шокнд ороод би бүр ингээд бүр өөртөө итгэл мэтгэл бүр навс унаж байгаа байхгүй. Тэгээд би бүр ингээд ингээд наваг ингээд нөө хамгаалах аав гэдэг одоо хүн байхгүй. Наваг хамгаалах хүн байхгүй. Одоо манай өвөө эмээ хоёр ч нөгөө эмээ хоёр л гэж би бодож байгаа байхгүй. Тэгж л юм бодлоо. Тэг ингээд манаа ингээд хамаатны ахнар махнар болохоор ингээд айгүй юм мундаг ирчихэд байхгүй. Амар мундаг мө би бүр ахнараар амар бахархдаг маа. Ахнар болохоор ингээд юу ч үгүй. Миний хүү чи бол ингээд мундаг бол. Чи ийм бай, тийм бай, ажил сур, ингээд чи ингээдгүй чи тэхгүй гэдэг. Би тэднээс ингээд айд сүрддэг. Хэзээш би ингээд тэр хүмүүстэй ойлголцох гэхээр мангар том хана болоод байгаа юм байна. Тэг ингээд бүр амар өөртөө ихтгэлгүй болж байгаа юм. Тэгэл ингээд би чинь яаж чадах нөгөө ачнараасаа хамгийн том нь. Тэгэл баг дүүнэртэй. Дүүгээ хар тэрийг ингээд тэг гэл. Тэгэл тэг тэнгүүт ингээд ганц ингээд надтай ингээд ойрхон ингэж байдаг үеэл нь ингээ охин тэг чи эрэгтэй хүний ертөнцийн чинь шал өөр шүү дээ. Тийм бит хоёр амар сайн найзууд. Тэгтээ ингээ шал өөр байгаа даахгүй бүх юм. Яг миний өөртөө итгэх итгэл тэр хүн хэзээ ч нөлөөлөхгүй байхгүй. Тэгэл ерөөсөө багаан нэг тиймэрхүү өнгөрөөл тэгэл яг өөр сургууль шилжээл бүр амтны үрэлэн шиг сургууль руу яваарчих жоохгүй. Плаханов. Плаханов Плаханов амтны үрэлэн болчих. Амар амтны үрэлэн байсан шүү дээ. Наваг л орчихт бол битүү сахилах боо байднаар цай аамаар сахилахгүй эрттэй цай юм. Тэг. Зүгээр ингээд нэг дэшэл бол таамаа гэдэг цай юм. Агандуу энэ. Одоо ингээд маа ингээд нэг хоёр дэд мэдэ ангийн залуу мал. Өө агандуу магандуу like bro хөшө болооч. Чи одоо би чаас. Тэг. Одоо чи зөндөө цаг хугацаа өнгөрлөө одоо тэр соёлч одоо байхгүй ч гэх тэг. Надас дэшэл тавл бол найз цай юм. Дугаа айл. Тийш цай. Тэгэл тэгэнгүүт тийм газар би ч юм дэши дэши тавал бол найз үү тийм тэгээд би чамтай чинь нэг угаасаа нөгөө тав дээр болохоор найз болох штэ гэхдээ тэгт нэг тэр нэг тав авч яссан яг хайш юм би дэши нэг 3 4 3 мор болгоо айгу штэ ер нь те чи минь хөшөө мөшөө энэ тэгэнгүүт тийм штэ ер нь тийм штэ плаханут ингээ ороод би плаханут болохоор ингээд арай нэг жоохон уучраа олж эхэлж байгаа байхгүй яг тэр тэнд яг ингээд нэг юм жоохон өөрийнхөө хальт нэг юм авьяасаар ингээд нийгэм дунд ингээд
хөлбөмбөрөөр олж эхэлж штеп. Байр сууриа олж эхэлж байгаа хөөе. Ингээд би чинь ингээд beatbox center сууд. Хар багасаа би чи дууны үгс эхэлсэн зэрэг. Манай ээж чи ингээд дижиталын чамдаа гэдэг дууг ингээд касетэн дээр өөрөө ингээд хуулц сонсож байгаад ингээд бичиж хагаад за засан бодрох өвлийн үдэш цээжл гэдэг юм. Засан бодрох өвлийн үдэш гэж би жоохон хажууд нь тгсэр байгаа хипхоп анх сурч ирсэн. Тэгэл ээж надаа Eminem-ийн хоёр цамок өгч ирсэн би бүр битүү цээжлсээр байгаа л. Тэгэл рэп хийдэг 7-р ангидаа үг өч сурсан, beatbox хийдэг, бүжгэлдэг. Тэгэл ерөөсөө ингээд нийгэм донд арай гайгүй болж эхлэв. Тгээ байж итэл аав өд болоод тэр бол бүр гүв гүн шок болж эхлэв. Тэгээ шууд Жоковтэй ингээд бүр яг найзуудтайгаа нийлж эхлэв. Тэр нэг бол арай гайгүйс. Уусаа нэг нэг юм хүн хүрээлт донд орж ижил идэгдэхтэй олон донд орж ижил. Яг тийм. Чиний одоо энэ дуунууд шүү дээ. Ер нь нэг юм хипхоп бол уусаа ялангуяа ингээд нэг бүр ингээд үгээрээ ингээд өөрхөн чөлөөтэй илэрхийлдэг. Одоо чиний нэг дуунд орж ижил гардаг каач хилдэг гудамжийн яруу найраг гэл хилдэг шүү дээ. Өөрхөн амьдралыг чөлөөтэй дуулж болдог. Чиний дуунууд дээр чиний амьдралын бүзэл бодлоо нэвт шингэсэн байдаг уу ихний дуунууд дээр чинь нэвт шүү дээ. Нэвт. Чиний амьдралыг харах цонх. Тий. Одоо ер нь бол хамгийн амар одоо сайн илэрхийлсэн яг миний одоо дотоод сүнсийг хамгийн сайн илэрхийлсэн дуу бол яг тэр нөгөө Монгол Swag гэдэг дуу. А тийм үү? Монгол Swag. Тий. Хамаа хүрээнд хүрээд төр үрээ төрөглөж наран үрээр бүрээд нүрээр эмэрэг салхи зүрхэнд хүрээд байна. Дүрм үгүй төрмгийн зүв хүрээлэн үрийн санаа уулуурхад их орон үрээг нь бидэвэр яриад өнгөрсөн гүрээнд нь дүрээд үз гүрэн үеийн эрен үеийг хүсэн мөрөөдөн би хүүрнэн хөгжмиг унаа гүрэрэг гүрэ хаах сүүн чин би хилэн нэцэг гэхийн яриг дааж яв хаанч явсан даанч яв гэхээс өмнө санаж яв аанчд бас дайчд дүүхтэйдс минь тайж удам хэдэн жилийн өмнө ям Чингисийн онжав хаамча утга го YouTube түүхийн дамжаа хаалдам гаалдам бошигт бас амар санаа чинь гүнжав даанчиг харамсалтай амиа өгсөн манжууда тэдний яа чин нөтөл бензин дуртай хаснаа жим манча бенчнтэй хармаа дүүри янча наанча үгүй пари гэж үгүй энж мөөжи хуцлахгүй цацалтай гэж санжаа ах бордсон Louis Vuitton шаарцуу гүучи Долоон бурхан оддын хилтерхий гинжинд минжин сарн доторта үлзэн юугал зэмжэр нинжин сэтгэлээр л эмгчингээ би химжин энэ чин нэрчүүдийн наадга амиарад энэ чин Энэ болохоор ерөнхийдөө миний хувьд нэг юм одоо эрэгтэй хүн бол тий яг ингээд юм Монгол амгшил бахархал тэгээд түүх соёл өөрийгөө хин гэдгээ хамгийн гол нь олох л өстой тий ингээд найз нөхөд гэр бүл хамаатан садаа үүгдээс бүгднгийн нуруунд дээр үүрэл удам судрынхаа түүхийг өөрчлөх өстой гэдэг яг тийм хүсэл зориг мөрөөдөлтөй байх өстой гэсэн үгднээс бас ингээд залуучууд маань тэрийг бас жоох ойлгосоо тэгээд ингээд гоё сэргээсээ бүгд л одоо депресстэй байх ба одоо баг кул юм шиг л болчихлаа шүү хүмүүс ингээд бүгд л ийм асуудалтай гэл тээ тэгээд одоо тэрийг болгонд л асуудал чинь наадхан дээр чинь эмгч гэдэг үг өөрөөр байнга л хэлж байгаа шүү тээ үгүй ээ зүгээр энэ саяны дуун дээр л мэдгүй тэгээд ороод ирцэн тэгээд тэрнээс хойш ингээд балаарад идэх болсон байхгүй эмгч гэдэг үг Имгчгүүд үү? Жохон бачгаад энэ имгчгүүд үү? Имгчин имгчил гэдэг юм. Тэрсэл имгчгүүд гэдэг гэдэг. Би яг тэр их сайн асууя гэж. Тэр чинь дуунд дээр сос имгчгээд орой. Баталж явахгүй лээ. Баталж явахгүй. Тэрнээс гацаа имгчин гэдэг үг л олдож байна. Чичтэй имгчтэй нэг амар хүндэлдэг хүн шүү. Оо тий тий. Нэр нэр. Оо супер хүндэлдэг шүү. Тэгээд имгчтэй үнийг хүндэлдэг хүн имгчин гэдэг үг их л гарч ирээд байна да. Аа их л гарч ирээд энэ имгчин гэдэг үг л их гараад. Гэхдээ нэг л гарсан шүү дээ. Ямар хотлох юм бэ? Биш чи чи цаая уусан уус гүрэн имгчин. Тэгээд байж захаа имгчин тэмчин. Дуун дээр бол нэг л гарсан л да. Та тийм. Зүгээр энэ сайнаас нэвтрүүлэг ихснээс хойш л. За манайхаа ингэж нэг энэ чи өнөөдөр чи манайх чинь аягүй их гоё өгч. Олон юутай байна уу? Тэгээд бас нэг вайнус болох чи юмстэй. Одоо цагаан сар басаа болох чи тий. За тиймэт. Тэгээд март болох чи нас удахгүй. Тэгээд март Тэгтээ март ч яг энэ нөхцөлөөс арай болоог үлтэй эхлээд нь цагаан сар болох байхаа. Оо Валентин болох гэж байна. Аа хэм Валентин явах гэж байна. Тэгтээ Валентин. Энэ Валентин нэг бол бүх хосоодынхаа төлөө. Эхлэр битээр энэ хардгаар боторж иж хоёр удаа тэмдэглэжсэн шүү. Оо тийм үү. Тэг. Энд гоё. Вайб нь их гоё. Энэ юу асыг нөгөө би нөгөө энэ нарам фуцин. Энэ нарам фуцин нөгөө юу? БНД чи гэдэг марах мэдэх ба. БНД чи зөндөө мэднэ. Айн нэр Бартон Гестиер гэдэг нэг юм бэлэн Ирланд бизнес эхлэгч нар би айгу дэр үе юм яриад байгаа шүү дээ 2-3 жил өмнөх юм яриад байгаа шүү дээ 1700-ийн яриад байгаа шүү дээ тэгээд нэг Франц очоод то Бордо мужид очоод нэг суушаад тэгээд энэ нэг виног нэг хийж эхлэв тэрнээс хойш гарсан вино юм л тэгэхээр одоо
300 300 жилийн төв 1700 25 оноос. Тэгэхээр энэ өөрөө нөгөө яасан гэхээр нөгөө юугаар өөр юм гэхээр бус виноноос юугаар өөр гэхээр нөгөө яг нөгөө 100% нөгөө органик. Одоо ямар ч нөгөө ус үзм тий. гаргаж авч ирсэн ус үзм ямар ч одоо шавьны эсрэг бодис төр одоо байдгүй. Гербицид гэж байдгүй. Тэ одоо яг байгалаараа. Одоо услахаа нэхэд одоо яг байгалийн тунцаар ургадаг. Тэ нөгөө бүхэн байгалийн ургаар ургадаг нэг ус үзмээр хийсэн вайн хөөх. Тэгэхээр энэ бас маш тийм онцлог вайн гэдэг. Тэгээд яг энэ бас өнөөдөр бас чамаг бас ихэр нь чамаг чинь нөгөө нилийн эмгчингүүд нэмгчингүүд болох юм. Ээ ямар хэцүү бай. Нараа надад бүр яг энэгээр нь гаргаж ирлээ. Ямар хэцүү. Мох энэ эмгтэчүүдийг энэ үзе яддаг юм. Үгүй ямар мо ямар мо бүжигсэн эмгч мүүж. Аа яа. Бидний хүнд нэг л нэг хүүгээд явуулчихсан. Тэгтээ би нөгөө тэгж асуугаад байгаа юм зэрэг байна. Зүйл зүйл хиймэж тий. Тий энэ нөгөө чи эмээдэр өссөн хүч үү. Тий. Гэхдээ би чи нөгөө бас нөгөө ингэ би чи уудгуул тий. Тэгвэл чи нэг Франц бас ойт юмс хараа нөгөө вайн гэдэг амтлал дарс чинь ер нь вайн амтлал болсон юм шүү дээ. Вайныг амтлал болсон. Суурэ дарс чинь бол яг вайн дуудаг хүмүүс зориулсан. 300 жилийн настай Ирланд технологи аа. Тэг гэж ойлгож байна. Тэг чи 300 жилийн одоо туршлага байгаа гэсэн үг шүү дээ. Түүх байгаа гэсэн үг шүү дээ. Нөгөө тэр эмхтэн үнэ аягүй юм байсан. Би тэр тоглоод байгаа боловч эмхтэн үнийг хөндлөх гэдэг дугаас хамгийн чухал зүйл шүү дээ. Амьдрал дээр ер нь ингээд нөгөө эмхтэн үнийг хөндлөж ижилхэн чинь хосын хурвад одоо гэх хамттай амьдрэх хурвад эмхтэйг хөндлөж ижил амьдрал угаас явна зү дээ. Жишээ нь чиний авч байгаа үлгэр жишээ ээж чинь байна. За тэгээд эмээ чинь нүүч чинь байна. Тэр харилцаанууд аав чинь байна. Ингээ харилцаанууд чинь би нэг хөндлсөн дээр л явж байгаа. Тийм тийм тийм. Би бол гэхдээ яг ингэж боддоо шүү дээ. Одоо хүн өөрөө өөртөө ер нь амьдралд тэ ер нь одоо ингээд яг л хорвоо ертөнцийн хүндлэлтэй л байх хэрэгтэй байхгүй юу? Тэр юм гэж баг ялгахгүй. Тэгэхгүй одоо ингээд эргэтэй эмхтэй гэдээ ингээд ялгаж малгаад ингээд ер нь бол эхлээд өөрийгөө л амар хүндэлдэг болоод өөрийгөө хайрладаг болсон хүн бол угаасаа л өөрийгөө хайрладаг аз жаргалтай эмхтэй үнэл татна гэдэгт би бол амар итгэдэг. Тэгэхэл би ч одоо сүмний асуудал чинь нэг юм асуух сайн чи. Чи ингээд 5 нав дэж тош шуул найз төгшөн гэж болно гэсэн штеп. Ахир чи 8 ах бол ахаа үсттэй. 8 бол бас нас үсттэй. Аа ах штеп. Гэхдээ ер нь штеп 5 байсан ч одоо ах байх үе байна. Чи түүний хойгоо тааж намайг ахах гэж хэлдэг гэж. 8 дөхгүй. 8 ч штеп арич тав. Гэхдээ 8 болох чи яасан? Чи миний сөүлөрөө. Яг хөө миний амьдрал бас ийм тохиолдолд байсан. 30 цагтай байж болно гэхдээ тий. Хоёр ах мөртлөө л би одоо хүртэл агаа антер гэж дуудаж шмууд. Тийм цаар л тий. Цаанаасаа бүр нэг тийм амар тийм нэг юм ийм нэг юм хан тэнгэр шиг нэг тийм амар юм мундаг юм эрэхтэй хүмүүс бас байдаг байхгүй. Тэгэл хоёр ах махан мөртлөө цаан цаанаасаа ахаа гэдэг анхлаасаа сурцсан. Тэгэл одоо агаа л гэдэг шүү дээ. 6 дүү бол ядаж 6 7 дүү бол ахаа биш юм ихэд агаа байж болно. Ойга бача агаа шүү. Йоо. Намаг юу дутгаад байгаа юм бэ шүү дээ. Би одоо юм дэж цөмөр бас нэг нэгээ бас зааж нэг нэгээ бас хүмүүжүүлээ. Энэ хөтөлгөр 138 дугаар авчлаа. Нэг хүн ерөөсөө хүмүүжчихв. 140 дугаар авчихсан. 40 дугаар авчихсан. Хүмүүжчихгүй нэрс ойлгож байна уу? Тий. Энийг бол яаж хүмүүжүүлээ. Тэгэл уугаал уулаа л гэлээ. Тэгэл уугаал уулаа. Би бол ерөөсөө уулын 140 дугаард баг 3 жилийн хугацаанд чад уулынуд ерөөсөө зүгээр болгож чадсангүй ахаа гэж хэлүүлж чадсангүй тэр нь тий. Бүш нөгөө нэг одоо юм одоо буцаа эргээд нэг хэдүүлээ баар л очий заа. Гэтэ юу юм бидний үед жишээ нь одоо жишээ нь бидний 20 морь настай байхад ингээд бааранд орохоор ингээд амар хэцүү байсан. Яа гэвэл ингээд нэг тэр үуч одоо тийм атмантай юм шүү дээ. Одоо бол тийм байхгүй. Одоо бол яг энэ тийм хурга атманууд байдаг ах уу? Бидний мэдхгүй тийм байхгүй. Байхгүй бажи. Цаг үе өөр болсон. Одоо тийм атман гэдэг чинь гоё харагдгаа болоод салбартаа амжилттай уу залуучууд гоё харагддаг үе болсон байхгүй. Тэр чинь хуучин атман кул харагддаг байсан бол одоо амжилттай уу залуучууд кул харагддаг үе болсон. Атман гэж сагсалцаад байдаг хүмүүсийг бол тэгэл бүгд яг тэр өрөөнд бүхэн үгүй яддаг шүү дээ. Ингээл тэр бистэй байгаад л тэг. Шууд харьцаа болоод ингээл зайгаа авч эхлэв. Тэ нэг орк хуучин үедээ үлдсэн оркгүй гэл тэг. Тэгээ нөгөө тэмгэд одоо ингээд нөгөө шоолт нэг юм өөр болох гэдэг шүү дээ. Баар нуур. Тэгвэл одоо чи яаж кул харагдах вэ? Аа мэдгүй. Яаж тэгдэм бол? Юу ч юм. Яаж байх юм бэ? Мэдгүй ээ. Би яаж мэдэх юм бэ? Би кул юм уу ч гэх шиг тээ. Үгүй ээ. Кул харагдах асуудал шүү дээ. Үгүй тэгэл ер нь тэгэд гоё. Миний хувьд бол яг ийм санагддtiin заяа. Ингээ олоолаа явж байгаа ингээд ийм залуучууд тээ. Октод мөхтүүд аа кул харагддаг. Найзуудаараа гоё сүргээрээ явж байгаа. Тинчээс юм ирчим ингээд ийм хэргэлдчихэд яалтч гүн ингээд хүн эргээд хардаг. Тэгэл тийм л ах. Тэгээд гоё амир олон байж олсонгоо олоолаа. Олоолаа ингээд сүгээрээ байв л. Тийм ингээд олоолаа ингээд явж байгаа юм найзууд мэлүүд айгүй гоё харагддаг л гэж.
кул харагддаг тий. Чи юм дэг үргэлээ нэг охин аяг бол хаалтдаг шүү дээ. Шууд очиод бол дугаарыг наваад юм танилцчих чадна л дээ. Үгүй тэхгүй шүү дээ лээ. Юу гэж тэгчих дээ солирчихсан юм шүү дээ. Инстаграмаар нь бичсэн шүү дээ. Юу гэж очисноо хойлоо танилцчих болох уу? Согтуу мохтуу шал тий. Надад бол тэр ерөөсөө таалагддаг. Тэр чи дандаа согтуу байж байгаа юм даа. Үгүй. Үгүй. Клабд орол тэгэл дандаа согтуу шүү дээ. Угаасаа тэгээд тэгээд усуугаа яваад их юм биш үү? Тэ. Гэтэ яг хаа ингээ бүр юм баларчлаа ингээ согтуул явахгүй шүү дээ. Юу нь бол ингээд нэг клабд ингээ дөнгөж ууж эхлэгээгүй дөнгөж орсон ч нэг харагдвал яах вэ? За уухаа үлээх юм аашийн. Гайгүй харагдвал уу? Яг ингээл үнэхээр яг танилцмаар санагдаал те. Үнэхээр тэгвэл очихгүй юм. Түл яах вэ? Тэгэл очих л бах. Юу нь очих. Гэтэ ингээд юу нь ихэвчлэн тихгүй. Юу нь бол айжигийн төлөгч юм шүү дээ. Олж. Инстаграм нь олдвол олтно, олдохгүй бол олдохгүй. Тэгэл тэгэл хань бай тий. Олол тэгэд бичээд. Олол тэгэд бичнэ. Тэгээ бичихгүй ер нь эхлээд бас тэгээ худлаа өнө ингээд реакшн дарж магаал. Реакшн сторон дээр лайк маг дараад гэх юм үү тий. Тий. Гэтэл надад нэг тийм ер нь баг тохиолч байгаа шүү дээ. Ер нь тэгэл а дандаа ч юм өөрөөсөө яваад байна тий. За. Ана. Чин дээр ингээд гэдэг байхгүй яг тэгэл нэг ингээд эхлээд зүрхмөх дараад эхлэн гэсэн шүү дээ. Манай нэг нэг яг нэг юм хөтөрөө бүтэн жил зүрх дарцсан. Хоёж шүү. Түлтэл таалагдаагүй л гэсэн үг. Нэр толомч. Тэр эмгэгтэй үнэн тэгэл биш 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 зүгээр зүгээр 2 жил зүрх яолцсон байна зүгээр 2 жил өөр үйл хийгээ өөр 2 жил яг бүх ганцхан стори дээр л зүг дараад гэсэн өөр үйл хийгээ тэр би ч бас ямар эмгэгтэй гэсэн шалтгаалж байгаа тийм тэр яг тэр нь хэрэг ямар хүн яг яавал тийм 2 жил тасалдахгүй зүг дард юм бол би ч асууж яахгүй аа мэдгүй ер нь бас жоо асуудалтай юм биш үү ч гэхтээ 2 жил би бол хийж тэгэхгүй байхгүй Пайтэ хэнийг авах вэ? Юу нэг муухайлыг багчлаа даа энэ яг. Гэхдээ энэ яг юу нэг юм. Энэ одоо сэтгцэн өвчлөл нь эсвэл одоо утсан дээр автоматар торгоод нөгөө тохиролдог төвчин гэж байхгүй энэ хүн стори гэдэг нь автоматар зүг таглаад байгаа тийм юм байт юм уу? Битгүй шүү дээ. Би тийм технологийн чадваргүй ээ. Наа технологи чи хийцэн байна нэг юм. Яг 2 жил гэж байгаа. Яг өдөрсөд стори хийг болгоно л тагтарсан байна. Тасалдгүйгээр яа би ихтэй тэгчихсэн юм болов уу тэр ямар тэр мэрэгэ кент бод биш тэр ямар уу ер нь яг ямар үү эмгэгтэй уу юу гэж бодох вэ эсвэл ингэдэг бүх охин дэр угаас тэгээ уу ажил болж байгаа ганцхан нэг юм нэг хүн охин дэр нэг хүн дэр юм уу тэр нь хаалт мэдтсэн тэрийн сайд нац нацд нэг бачи ят дэр ингэ ярьж идсэн маш сайд нац Тай хэнийг яагаад байгаа юм бэ? Муухан нац надад хүний гараар моо хэрэг мэдсэн байна гэж. Тэр нэг хүн мэдсэн байна бас. Аа за. Тэр нэг. Йоо! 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 Яг хөтөлбөртөө тавчвал болно шүү дээ. Ер нь тэгтээ ингээи 2 жил тэгж уухгүй ингээх бол жоохон бас тэгээ жоохон кул байх хэрэгтэй юм шиг санагдчихэж шүү дээ. Яа тайтай бүр үлдчихэв манай болгсон байх. Найцгаа бүр бушлаад байдаг найцгаа. Өө би тэгтээ маа найц мэдэх бол чигчээсээ би шууд хэлэн за тэнхтээ таа шүү гэж 2 жил ингэж дарж балаараа дараа л мэтрэл бод чам мэтрэл бод таа гэж боддом байх. Яасан мэтрэл бод таа гэж бодох байх. Эсвэл одоо нэг гал дээр очих учиргүй үйл хийхгүй зүрх явлаа лээ лээ тэгэж бодох байхаа. Тийм. Гэхдээ үнэхээр зүгээр бүх сторинд таарах лайк таарах гэсэн мэт болох уу? Хоёр жин штэ. Аа яг болоо боломж ч гэсэн. Хөөш тэгтээ хараад тэр зүрх бол яг тэ зүгээр энэ чи лайк штэ. Яг тэ тэгэл лайк штэ. Баг тэр эмхтэй үгийн хувьд бол нэг юм бодохгүй байхгүй. Зүгээр яг нэг сторин дээр ингээд нэг зүрх гартыг юм гараад ирсэн штэ. Яг тэрэн дээр ингээд баян ингээд дарах бол жоохоо юу гээ. Яа ч бодсон. Тэр ингээд стори морог ингээд чинь штэ. Аа. Хоёр жил гэж чи тэр зүрхчээ сайхан гарч ирсэн аахгүй юу? Аа? Тэр зүрхчээ сайхан гарч ирвэ сте. Гүү штэ. Сторин дээр ингээд дарддаг зүрх үү? Тэр чинь 2 жилийн өмнө байгаад. Чи доотлох юм яриад байгаа юм. Тэр нэг лайк гэсэн үг штэ тэр чинь. Тий, тий, тий. Явуулах ихлээд штэ. Аа, байж гараа. Бүр яг ингээд нөгөө стори руу нь яг ингээд нөгөө сенд гээд ингээд явуулаад байгаа юм уу? Нэр юм уу? Тэгэж бол бүр болохгүй шүү. Энэ ямар улаан цай анзаарсан байгаа зөө тэр хүн бол тийм үстэй. Анзаарч л таарч. Тэр анзаарч таарч. Тэр хүн биш. Тэр хүн биш. Хоёр хүн чи. Хин яах вэ гэж бодож байгаа. Бүр ихсэн мэдэж явчаа. Бүр ихсэн мэдэж явчаа. Нол зүрхээ явуулахгүй очиж хүлэгээд ингэж. Яг энэ зүг явах гэж байгаа. Тэгтэл явах гэж байгаа.
жоохон сайд энэ жоохон сайд энэ тий. За тэр жах бай. Ямар ч юм нэг тийм болсон юм. Тэр тийм манай нэг найз тоцсон юм байгаа. Тий. Тэр яах вэ? А тэгээд тэр баарн дээр тий баарн дээр яаж кул явах гэдэг юм бэ гэдэг шүү дээ. Мэдхгүй. Би яг би өөрийгөө нэг кул харагддаг үгүй сан мэдхгүй заяа. Зүгээр ер нь ингээд надаа ингээд кул харагддаг ингээд гайс бол олоолаа л явчихдаг. Тэ л ингээд кул юм өөртөө ихтэй гой залуучуудтай тий. Тэ тэд нар ингээд энэ тийм доктор дээр чи ингээд ингээд гэдэг үү. Тийм бентер бол заваа штэ. Зүгээр ингээд гой соёлтой гой ууж иддэг зодоо модоо хийдэг үү тий. Ингээд олоолаа молоолаа. Тэ л тэгснээ. Юм амар гой инжой хийж байгаа дуусна. Олоолаа байна гэдэг чи ерөнхийдөө бас амжилттай яваа гэнэ л шинж ихгүй тэр залуучууд тий. Тэ л амжилттай хүмүүс л хамгийн кул ихгүй. Тэг яг хөө тэгтээ ингээд амар амжилттай бүр үнэхээр байглаасаа бухнаасаа бэлгэдэх хүмүүс ганцаараа явж лээд гэх хэлтэй. Түүнээсээ байглаасаа юу? Байглаасаа ингээд бүр юм амар юм бэлгэдэх тийм хүмүүс бол баг шоуддагч байх тий. Ямар бэлгэдэх? Тэр хүмүүс ингээд яг ингээд шинэ хоёр цагт ингээд ундаа сороод явж байдаг юм биш ганцаархна. Магадгүй тий. А тэгснэ ингээд клабт ингээд уухгүй. Ганцаархна. Тий ганцаархна уухгүй. А тэр бол яг ингээд нөгөө Америкт нөгөө юм амар хэрэг мэрэг болсон шүү дээ. Бүгднийг нэг буудаад сарах юм биш ээ. Хүмүүс байгаа. Наа чи намайг хийдэг байгаа. Аа тийм. Наа чи ганцаархан ацаг гэдэг. Би ч ороод баарнд би ганцаар орж болно. Ганцаар ороход ороод найзуудтай бол болчихж байгаа л доо. Бүгдээ манай хэсэг бүгдээ байж л байгаа л доо. Баярлалаа. Зүгээр асуугаад ахгүй юм. Яг ганцаар ингээ ундаа сороо яваад ингээ харанхуу маранхууд байгаад байдаг хүн яг яа тийм болоо гэж бодохгүй юу? Би ч шууд ягаад нөгөө ундаа дээрээс нөгөө алкогол хэрглэхгүй. Би ч харихгүй шүү дээ. Тэ бас нэг хитрхи ингээ хичээгээд байгаа хүн бүр ингээ амар бүр улам эсэргээрээ бүр модон харагддаг. Мал харагддаг шүү дээ. Ер нь бол тээ. Аа шүү дээ тийм байхгүй. Хичээж байгаа юм ерөөс байхгүй. Хичээж байгаа юм ерөөс ягаад гэдэг юм. Яасан юус хичээх шаардлага байхгүй тэнд. Зүгээр яваад ороод тарилт хичих юм байхгүй. Тутлаа амар хичээж мэтцээсэн бүр ингээл тээ ингээл тэр аваар ингээл. За одоо тэндээс манай зочдод өсөх. Аав. Тэг хүн юм өгч авах байх хэрэгтэй ч одоо хүн юм өгч тээ. Хүн юм. Манай өнөөдөр ста хард рок гэх юм анаста амар амар гоё юм өгч байна. Энэ авчих тхөө тий. За аль нь авах вэ? За энэ ял тах чинь бол зүгээр монгол хэлхгүй ойлгохгүй шүү. Йоо. За. Мохито. Мохито гэх юм уу? За энэ авч тхөө. Баглаа. Ямар гоё юм бэ? Энэ алкоголгүй. Алкоголгүй. Наа ч юм бааж ирэх юм биш. Алкоголгүй гоо заа ойда би алкоголгүй. Та хотлоо энийг авах гэдэг юм шүү. Гүү гүү. Мохито авах болно. Энийг дайны надад цаанд өгч. Энэ гоё юм. Энэ хуйгаад өгнө надад өгч. Манай хуу. Энэ алкоголтой юм чи хуйгаад өгч. Энэ зөв л юм. Оо цац энэ ч удаа авах гэж байна. За би гоё юм. Энэ ч гоё юм. За би нууна. Баярлаа. За. Бүхэл мэдрэмжүүд уусан алга болоход ганцхан түүний л мэдрэмж хിവэрэ үлдсэн. Хизээ ч хуучиршгүй амт. Жинхэнэ Франц Дарс. Бартон Энгестиер. Би энд чи. Тачи. Угаас одоо бүх төрлийн баяр болох гэж байна. Цагаан сар Валентин юу гэдэг нь те? Мартин 8 бол. Мартин 8 цэргийн баяр. Үш нэр цэргийн баяраар мань гэдэг юм хэлэхгүй. Чир нь Мартин Амир бол Валентин одоо Валентин Амир нь олон охин баярлуулж ирсэн биз? Гүү нөх амир олон мал хүмүүс найд. За хүмүүс нь л. Наад зах нар ч гоё асуу. Одоо нэг Валентин ч тийм. Валентин баяр одоо энэ болох гэж байна. Валентин баярыг өмнөх нь гарах гэж байгаа дээ. Тийм. Тэнгүүд ч яах вэ гэхээр Валентин баяр гэж одоо яг яадаг баяр юм? Яаж асуух гэдэг? Тийм. Яг чиний хувьд яг яадаг баяр юм? Чи охин бэлэг үү? Чиний хувьд болоод чиний өгнө. Найд зөхний хувьд ямар баяр юм? Аа тэгэл хосуудын баяр гэж ойлголт тэгэл тэмдэглээд байдаг шүү дээ. Би бол яг тийм нарийн юмныг мэдгүй шүү дээ. Гэгийн Валентин гэдэг нэг юм лам хүн тэр нэг болохгүй хоёр хосыг яг ингээд үнэхээр сууж болохгүйсэн хоёр хосыг яг ингээд яаж мас юм шүү. Мэдгүй би яг сайн мэдгүй. Тийм би нэг тийм юм хальт сонсч байсан би тэгтээ бүрэн санахгүй. Тэр баярын түүх нь хамаагүй. Чи яаж тэмдэглэдэг л гэж аахгүй. Өө тэгэл чи шоколад авчихсан уу? Зайлгүй ирвэхт ирвэх шүү дээ. Би ч одоо ингээд нөгөө ихэх цаг хугацаанд нөгөө ядуу байсан юм чи шигтэй ингээд одоо ингээ яг ингээд нэг залуу одоо ингээ бодоод төвсгэр ингээд нэг 20-оос одоо нэг 24 мөрөв 19 18 19-оос ингээд 24 мөрөв хүртэл бол одоо ингээд хэрэглээг ингээд болгоод явах бол угаасаа л мөнгөтэй ба шүү дээ ингээд гэрийнхэн мэрийнхэн дэмжиж байгаа байхгүй өөрөө ч гэсэн ингээд болгоод тэгэнгүүт яг ингээд бүур ингээд бусдуу чиг аа гой ингээд болцоо охин би нөх амир тэгж байгаагүй тэгээд яг хөө тэмдэглэхдээ тэгээд нэг ресторан дараа хоолмол идэл тэгээд феномено бол угаал тэгэл тэгсгэл өнгөрдөгсэн бэлэг мэлэг нэг эндэ бэлдсэн. Тиймэрхүү. Гэтэе ер нь баг айгу цөөхөн л тэмдэглэж исэн.
ер нь бол ихэнх цаг хугацаанд асар хэцүү үргэлжлэлийн тулаантай л ингээл явж идэг. Тэгэл одоо миний ингээл өмнө нь үргэлжжсэн охин битээч бол ер нь бас нэлээд юм тулсахгүй. Тэгэл тэр хугацаанд бол үргэлж нааг ингээл амар мөнгөхгүй амар хэцүү байгааг тэгэл ингээл амар хамт ингээл зүтгэл амар их ажилтай ингээл тасралтгүй завгүй дээрэс нь өөрөө бас дотроо ингээд асуудалтай асуудал байгаа юм сайн ойлгодог. Тэгэл нэг над дээр ингээд чи ингэсэнгүү тэгсэнгүү гэсэн юм юу ч байдгүй ус. Гэтэ хөрхи дотроо боддог л байсан л хальта. Хүлээдэг л байсан. Тийм л хахтаа би тэр мэрийн бас ингээд ойлгодгүү юм шигтэй тийм хөлдөөмөлдөө тийм зан чанар надад бол байлгүй яах вэ? Төмс зан чанар нь бүх шүү дээ. Бүх хэрэгтэй өндөл юу нэ байсах. Гэтэ би миний төмс бүр арай дэндүү төмс юм яа. Гэтэ ийм үү. Одоо хичээжний төмсүү төмс шүү гэдэг чи нэг л асуултаар асуу. Чи ингээд Валентинаар ингээд яваад орлоо заяа. Тэг ингээд яваад орсон чинь нэг ин ресторанд яваад орсон чинь тэнд ингээд хосуул суужаар тань ширэнлаа асаасан. Тэгээ тэнд ингээд харсан чинь эрэгтэй чүүд ингээд цөөн үйдээ сууж байна. Гоё. Валентинаар. Гоё. Цөөн үйдээ сууж байна. Тэнгүүд нь маань ингээд явж оронготой цөөн авсан гинэ бас. Зөв. Тийм. Тэгээ зөв тий. Тий, баяжтай цаама бүгд ингээд хадлаад. Юу гүстө орсон юм уу гэх шигтэй. Гүстөгийн цөөн бол амар гоё. Ийм л төмс байх. Фантомын гүстө. Тий. Чиний зөв юм уу тий. Баяжтай цөөн гоё баяжтай цаана алтан шүү. Тэгвэл валентинаар гүстэй. Тэгвэл валентинаар гүстэй орох юм уу? Би нэг удаа орж ирсэн тамгийн аамир нь. Валентинаар уу? Тий. За за төмс юм байна. Тий. Тэр чи одоо гэхдээ тэр чи одоо ингээд болоо тэр чинь бол танд 6 жилийн өмнө хүн хүний нэг тухайн нөхцөл байдлаар тий. А гэхдээ манай нэг найз уугны чинь нэг ажил дээр гараад тий 25 30 хурж яваад тий 30 гарцсан баг. 30 гарч явсан юм арайч гараагүйс. 30 гарч ирсэн гарцсан ч байсан юм уу? 30 гарцсан залуу эхнэрээ дагуулад валентинаар нэг ресторанд орсон байгаа хгүй. Цөө авсан. Цөө авсан гинэ. За. Тэгэхээр би хөөе чи өөр хоол идэж жолоо юм уу? Ядаж ганц өдөр өөр хоол идэж жолоо юм уу гэдсэн чинь тэнд байгаа бүх хэрчүүд нугаас цөө идэдсэн юм чинь гэсэн бохгүй. Гэтэ тэгэж бодсон нь бол жоохон мангар байна. Ер нь бол тээ. Тийм шүү дээ. Тийм шүү дээ. Биш ээ. Тэр угаасаа юу хийсэн юм шүү? Зүгээр нэг цөөн валентинаар цөөн идэх юм шүү дээ. Нэг гасаа цогдсон юм шүү. Яг ингээд нэг энергийнхаа үйлчлэл ингээд татагтаад татагтаад ингээд яг хүнчтэй өөрөө юу идэх нь ямар хамаас тэр охин л охиндоо л гоё хоол авч өгч чи ямар салат идмээр нь өнтерж болно шүү дээ. Өөрөө бол тэгэл цөөн мөнгөө госмаар байл тэгэл цөөн дээр цөөн авчихсан байна л да. Гүй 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 тийм юм байна шүү. Өөрөө л цөөн. Аа ёо тэгвэл бас dark дээ. Мэ миний хэр цөөн идэл гэж. Мэдээд дэр цөөн идэл гэхдээ ингэж утсан юм шүү. Тий. Гэхдээ хийвэл хамаагүй гоё болно гэдэг тий. Нэр Тийм тэгэхээр тэгж болохгүй шүү тий. Валентинаар ядаж гэхдээ сайн өдөр өөр хөөрөлдөж. Октод бодоч ингээд нэг шоколад мкрад ингээд ягаал нөгөө хайлуулж майлуулах гэл одоо ч бас амир гой болсон юм биш тий. Төлөврийн бол юм болдог болсон юм биш тий. Гэхдээ ер нь бол зүгээр эмхтэй нь шоколад бол нь бэлгэлдэх юм биш тий. Тийм шиг байлж шүү тий. Нөгөө тий би нэр шоколад авчихсан нэр тийм байлээ. Сайхан би яасан. 2 сарын 14 ч хасууд юм байж тий. Тий. 13 нь unofficial single night шүү дээ. А тийм үү. Аа за. Тэгээ чи 13-нд нь бол одоо яг өөрийнхөө байрыг тэмдүүлж болно гэсэн бодлого юм байна л. Гэхдээ мэдээгүй би өдөр болгох өөрийнхөө байрыг. А тийм үү. Би нөгөө гарч ирсэн дээ. А за за. За за. Сүм ба тавс. Би нөгөө тэр single night-ыг энэ жил тэмдэглэх юм уу гэж асуух хэрэгсэн чинь угаасаа өдөр болгох гэдэг юм байна. Өдөр болгох юм. Гүй single night гэдэг нь яг яадаг баяр юм. Одоо ингээд А зөв single хийрэл одоо чиний өдөр болгох гэдэг зүйл чинь тэг нэг өдөр хүмүүс суулж хийнэ гэсэн үг. Өдөр болгох ажиллаа хийгээд депрестэж болонд үйл суудаг гэж үү? Аа хотлоос идэс. Биш нөгөө наа чи нэг босгүй. Нэр надад чи өнөөдөр би яг нэг юу пост харсан байхгүй. Монгол амийн орлтын 10 хүний 9-нд эрэгтэй хүн байдаг гинэ. Yes. Тэгээ тэнгүү тэрэн дээр нөгөө хамгийн доор нэгээс маа найзууд хада шид амарч мурж энэ төр ингээл комент үлдээсэн байна л да. Тэнгүү эрэгтэй хүн байж бити үйлч гэдэг үгийг хэрэг сонсч байсан. А ер нь яг нэг тийм үг яг шууд утгаар нь сонсож байгаагүй яг тэр би хүнд нэг нөлөөмсөн харалдгүй. Зүгээр ерөнхийдөө тийм хандлага бол амар их байдаг. Тэр бол аимшигтай бүр миний хувьд бол бүр сэтгэл зүйн том яргалал шиг санагддаг байхгүй. Хүн ингэдэг өөрийгөө эргэтэн хүн чинь яг үндэ өөрийгөө яг яаж илэрхийлэхээсээ мэддэг байхгүй та. Тэг ингээд тэгхгүй улаан цайм нүдэн дээр нэг хүн тарчлаад ингээд яваад тахт тэрийг нь ойр тойрных нь хүн амт нь ингээд харахгүй анзаарахгүй ингээд явсараад амийг хорлуулж яах гэдэг бол ойр тойрных нь хүмүүсийн буруу гэж би боддог байхгүй. Би бол 100% тэр дээр надад ингээд миний амил тим юмнууд хит хит тохиолдсон. Асар дотны бүр асар ойрын хүмүүс. Тэр нөгөө надад бүр энэ нас амар юм хүн төстдөг байхгүй. Тэгэхээр ингээд миний хувьд болохоор би одоо ингээд ирээдүйд хэрвээ те одоо мундаг одоо те сайх боллоо гэж бодоход ерөнхийдөө ингээд
өөрт байгаа ресурсыг Монгол хүмүүсийн одоо ингээд энэ хорт хавдар тусч байгаа энэ бүр одоо гэр бүл болоход одоо ингээд хорт хавдраар өгсөн хүн гарч иж шүү дээ. Одоо манай гэр бүлээс л хэд амар олон байна. Амиа хорлолт байна. Сэтгэл зүйн эрүүл мэнд. Тэгээд дээрэс нь нэмээд сэтгэл зүйн эрүүл мэнд тэгээд боловсрал энэ бүр ялзарсан энэ балер боловсралтын систем тий. Эдгэрийн яг ингээд энэ гурван зүйлийг яг ингээд үнэхээр ингээд сайжруулахын тулд бүх амьдралаа зориулна гэж боддог шүү дээ. Монгол хүмүүс төлөө. Гэтэл яг зүгээр сайн ах юм биш шал өөр утгаар үлээж. Гэхдээ тэгээ баян болол бизнес хийж мэгэл те. Яад ч амьдралд юу тохиолдох бүү яа мэдэхгүй шүү. Тэгээ нөгөө нэг чам ийм ухаж асуугаад байгаа бол чи өөрөө түрүү нөгөө нэг ярилцах хэрэгтэй гэдгийг хамгийн сайн хийвэс шүү дээ. Тийм ярилцах хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр ер нь ярилцчих л хэрэгтэй шүү. Хинтээ ч найзтайгаа ч юм уу би ингээд юм ойлгодгоо ч гэсэн хурд хайп бааж дээ ярилцдаг шүү. Маань ингээд сонсож байгаа юм шиг болооч ингээд хурц хариур ягцгүй байдаг л даа. Гэхдээ ингээд тэгж үртэл ярилцах хэрэгтэй байхгүй юу? Тийм. Ер нь бол биш те хараа. Би бол бас ингэж боддог зөө. Ярилцахаасаа бараг илүү зөө. Ярилцах бол угаасаа ёстой шүү дээ ингээд. Гэхдээ ярил яриа л авахгүй юу? Ярих тусам асуудлаа улам бараг ингээд нарийн зарим хүмүүсийн тохиолдолд асуудлаа улам ингээд юм комплекс болоход бүр ингээд улам ингээд балраад өөрийгөө улам өрөвдөд улам ингээд хохирогч ингээд болоод яриад хараа. Улам депрессинд ингээд ороод байгаа санаг. Тийм. Ярьсан ч тэр сонсон ч тэр ялгаагүй. Тэгэхээр ингээд эсрэгээрээ шууд ингээд үүл хөдлөл авах хэрэгтэй байх. Шууд уул мууланд гарах хэрэгтэй байхгүй юу? Би бол чинь нөгөө ингээд нөгөө ялтыг нөгөө уус яриад ойлгохгүй шууд зодчихдээ. Юунд уул нь авах хэрэгтэй байх, бассейн цэл хэрэгтэй байх, фитнес хэрэгтэй. Стрессийг тайлах, стрессийг гаргах юм сонсох. Тийм, хаяа шоудах хэрэгтэй, найзууд байзуудтай орж гарах хэрэгтэй. Хаяа шоудах үгүй. Би бол ч гэсэн нөгөө уудгүй шүү дээ. Гэхдээ би ч гэсэн байнга шоудтай гоё шүү энэ. Чамд уусан уух бүгд л юм гоё шүү дээ. Гоё, харин гоё. Бүгд тодорхой шүү дээ. Уух юм биш. Нэгсэр юуны сугач тэгвэл одоо нөгөө тайлгч. Тайлгч энэ нөгөө чи манай тайлгч мосыг мосд байхдаа уудаа шүү дээ. Оо, найс. Баяр хүлээж байна. Ёо, ингэ шууд гахуунд ороо нэг. Жохон ингээл нэг ингээл нэг хөөрхөн чигээрээ явж байгаа л жоохон ингичгүүд л гахуун ороо байгаа энэ хоёр. Энэ нэг за за тэр хэрэглэгийг нь мэддэм бол юунд нь ярах гэдэг. Яа за за хэрэглэдэг бол яаж хэрэглэдэг вэ чи? Үгүй мэдгүй. Наадхаа чинь тэгэл шартчаал уугаад байдаг ш би бол. Гэхдээ шатхахаа өмнө ууд юм уу те? Уур нь уухынхаа өмнө нэг нь уудаг байхгүй. Тэгээ уу дуусаад нэг нь уудаг байхгүй. Тэг өглөө нь босоод нэг уудаг. Аа ингээд юм гурван юм багц юм те. Хэрэглэж англи хэл мэддэг нь before after morning гэдэг ингээд бичсэн байгаа байхгүй. Аа энд монгол хэм бол яг нөгөө шартлалтыг чинь багсгаад байхгүй болох гэдэг шүү дээ. Аа шартсан өнөө бас ууж болдгоо. Бололтой. Гэтэл яг нөгөө шартсны дараа ууж шартсан өмнө дараа уугаад ингээд бүтэн яг ганц хоёр гэдэг чинь ардаа дандаа хоёр гурван тэгтэй байх шүү. Хоёр гурван тэгтэй байж таагаад. Тэгээ энэ тайлгч манай хоёр араас нь ууж үтсэн л дээ. Бас ялчгүй хэрэгтэй байд шүү. Тэг хэрэгтэй. Яг ч нөлөөлнө. Тэг монсон энийг нөгөө бас чи хэглээрээ заяа. За. Чи юу хэглэдэг гэсэн шүү дээ. Тэг ер нь хаая, маш хаая. Би ер нь нэг шартдаг байхгүй. Ер нь тэгэл хаяадаа л тэгэхээр юу гэсэн нөгөө юм. Юу надаа нэг гурван орнтой чуг гараал ирж штэ тэ. Батны штэ. Сто батны штэ. Тэр нөгөө 20 иттэй ч хүн өсөж байх үсэ. Тэгж уумаар байх яах вэ? Яаж юу нууха болох вэ? Шууд. Одоо л уугаад байгаа юм шиг юм уу? Яг үнийл хэлээ. Одоо л уу юу уу. Тийм. Яг үнийл хэлээ. Нэр нэр. Уугаад байгаа юм шиг тэ. Юу нөгөө өдрөөр нэг нэг ганц хоёр people явуулаад байгаа штэ. Тэгэхээр яг шууд. Тэр ч юм бас арай. Яг тэр яг ингэдэг Юу нь болол өштэй яг ийм тохиолдсон би яг ингээд өөрийгөө тайлбарлая заа явууч гэхшигтэй сүүлээ яг ингээд нэг юм сар 2 сарын хугацаанд ингээд амар завгүй гүү ямар ч депресс байхгүй зүгээр л галзуурал заа зүгээр амар бол амар их ажил амар их завгүй тэгэл найзуудаараа бид нар ингээд яг үргэлж ингээд хамт баг манад амдирч байгаа байхгүй баг аруула маруула заа аруула нэг амдирхан чааш ер нь тэгэлээ ер нь автобус шиг ингээд орж гараал те бид нар нөө дандаа ажилтаа байд болохоор яг нэг төсөл дээр ингээд хамт ороод төсөл нэг төслийн хажуугаар нь өөр өөр ажлууд дээр нэмээд ингээд клип энтер гээл те миний клип тэгэл ингээд л явчингууд чи ингээд ялчгүй ингээд л ууж байгаа тэгэл ингээд сүүлийн нэг 2 сар бол бараг л нэр битүүл ус яг үнэ хэлээд дуучлал царайч ус нилийн үнэ хавантаа хатаа ёо Тэгээ солонгос мологос ч өвөл очихор угаасаа хийх юм байхгүй биз дээ. Шүлүүд юм ч байгаа тийм. Тим сожоор угаад байна уу? Аа? Тэгээ нөө милки шейко тийм. Тэгээ тэрийг тэгээд ууж мууж авч. Тэгэхдээ би тэгж амар тийм балартлаа ууж мууж эсвэл хасан махсан тавьдаг хүн бол биш. Би зөв хөөрхөн инээж ууж байгаа л нэг мэдээ хөш гэхдээ хасан тавьдаг хүн сумга тийм. Хөдөөнө шүү дээ. Тэр ууйлж байгаа хасан тавьж байгаа даа. Сай хөдөөний гэдэг нь гэхдээ хөдөө амьдрдаг хүмүүсийг хэлээгүй шүү. Зүгээр ерөнхийдөө ингээд тэр бол ёс суртахууны доголдол. Доголдол тий. Тэр салаач үзүүлж мүзүүл гэдэг бол доголдол шүү тий. Дов доголдол. Тийм биз дээ. Өөлөө салаач үзүүлээд байвал хэцүү үст тий. Маа
Оо юм. Наваг ингээ хавхад игээд байгаа хөөе айгүй хэцүү. Жохон явчаад нэг бас хоёга чи бол дом болтой гэж сайн. Түү хэлдэж шүү чамаа. Хөөх ингээд чигээр алхачихвал нэг хажуудаа шалхууд гахуунд ороод айгүй хэцүү. Гүг дом тоглохгүй шүү дээ. Чи зүгээр яж байгаа гэдэг нь баг амарч ингээ чигээд байгаа чиг санаж. Чи дом тоглохгүй чи юу вэ? Бүр доголтын доголтойхгүй л чи. Яа наад миний ах яагаад Ахныг болж байгаа юм л гэж чинь. Дов доголтсон. Үнэхээр үнэхээр доголтлоо доголт. Тэр бол доголт. Тэр засалсан дараа. Солонгос дараа ингэж байгаа хөөх. Одоо ингэж үнэн гой гой ингэж клабод руу нөр ихэр монголчуудыг оруулахгүй цаа юу. Монгол паспорттай бол нөө гэдэг чинь солонгос. Монголчууд ороод ингэ хасан зодоо гэдэг. Өтөө тэгтэй байж та хараа. Манай үеийнхэн гайгүй цаа юу. Манай үеийнхэн ерөөсөө тэгдэггүй юм билэ. Дандаа. Тийшгүй. Тий. Над бишээ. Эн чи гэж байгаа. Битүүр биш шүү дээ. Нэг энэ нэг 80 тэр нэг юуны төрх нэг 87 оных нь л аявих байгаад шүү дээ. Тийм байж магадгүй. Тэ яг бид бөөндөө ингэ гарсан. Яа на ахыг нэр яагаад вэ? Нэг зүгт болохгүй л аявих байгаад. Нэр Японд очсон чинь тэгсэн ш нь нэг баар л орох гэсэн чинь Монгол юм бол орохгүй sorry гэдгийгсэн ш. Sorry. Харин тийм. Бөө юм бол. Мох юм л шүү. Гэхдээ энэ ингээд тийм дуучин залуу мал юмаа найс гэж явахгүй наа гэсэн чинь а YouTube-ийг харын мараа ич гэж бай. Би хуцаад би юу ч YouTube-ийг үзүүлж явъя зүгээр өөр газар. Лорыг ш. Ингээд явж одоо ингээд л ингээд гэж байгаа чинь хүмүүс ингээд манд нэг очно штэ ингээд сургаж очно штэ. Тэнгүүд ингээд нэг монголчуудыг оруулахгүй гэдэг штэ. Хойгоо хараа шууд чамаа оруулах. Ёо. Цэрийг хараа чамаа оруулахгүй. Уус орнд нь ярихгүй гэж. Ёо. Хүнийг нэр яаж юм бэ? Йоо. Манай түр уус орё гэдэг байхгүй. Монгол орохгүй гэдэг. Бид чи Казахстан орчих гэж байна. Тэр хойгоо дөрөв чи чамаа орохгүй. Йоо. Тойр юм шүү дээ. Гэтэл энэ Гүгүү чи ерөөсө цариг нь хараад мэддэг юм сонгох суучих. Энэ бол угаасаа Казахстан уцаараа тэгээд орохгүй. Манай түр чи Казахстан орчих гэж байна. Өчтө хараа. Солонгост ингээд угаасаа халдсан хүн байхгүй заяа. Тэгээ ингээд би халдсан заяа. Тэгээ тэгэнгүүт ингээд манай хоёр найз бүр хав халдсан заяа ингээд. Манай хоёр найз Бекатрина тэгээ манай Тамираг маань менежер цуг авсаахгүй. Зүгээр Ульяновчиг авч байгаа юм чи бүр тэгүүд ингээд солонгосч бүгд ингээд халдсан. Оо Монгол сараг. Өөртөө нэг юм өөртөө нэг юм бөргийн нэг юм Легоны үстэ тэ Легоны тоглоом шиг. Тэгээ ингээд үсмэс зас чадахгүй заяа амар хэцүү бүр. Сони юм л монголчууд очи нүд үзүүлэхтэй байл ч гэж штэ. Гүү харин хэлээдэж штэ. Би төч Казахстан орчих чинь гэдэг чинь монгол хэрж Казахстан орчих удаарэд орчих болж штэ. Тэг чи хараад чам орохгүй гэдэг. Одоо ч гэдэг ингээд нөө паспорт шалгад юм аа. Паспорт ингээд шалгаад. Орсоор яаж орчих штэ. Тэгэхээр чи зөндөө орж исэн хүн байна. Би паспорт тэгэл. Оо би чи солонгос оронгууд нь монголчууд оролдог шиг бүгд нь орсоор яаж орчих болж. Казахстан гэр бодоод орчих юм чи. Зөвсөлтэй. Загтай гэж. Орсоор яаж орчих. Чи бас хөш одоо энэ үдийн алсахтаа тэр бүх юм чи сурлаг байх уу те. Очоод за энэ клубт бол монгол оролдог шүү гэдэг мэдчихэж байгаа штэ. Тэгэхгүй нөө орсоор яриад ингээл орсоор гоё ярина шүү дээ. Орсоор ингээл ярьчих гэж байгаа. Энэ орсоор ингээл Казахстан нөгөө Азербайджан юу хэд юм те. Тэгэл орлуулчих шүү дээ. Ямар асуудал. Тэгсэн чи яг ч үгүй царинаас нь бол оруулахгүй байхгүй. Йоо. Dark нас. Гэхдээ бас би бол мэдтгүй. Би тэр яг энэ бол салаач юу гэдэг бол хүмүүс мэддэг юм шиг царина. Гэтэ яг түрүүний шиг дов доголд гэдэг чинь үнэ. Гэтэ засах хэрэгтэй те. Тэр одоо мэдтгүй. Тэр бүр ингээд хараа би бол ингэж боддоо шүү дээ. Бүр яг ингээд бүр аксентай байд бүр төвэдэг хүмүүс байдаг шүү дээ. Бүр татгүй нэ түү. Яа мохон. Тэр бол гэхдээ ингээд миний бодлоор яг юу баха нөгөө. Тэр нөгөө бас юм юм сэтгэл зүйн бас тийм жоохон зовлон байдаг бах тийм бас. Үгүй яа би ахыг яриагүй шүү дээ. Яа чи. Яа зүгээр юм ярьж болохгүй наа цаа. Үгүй. Маа нэг найз амар аксентай байдаг бах. Сэтгэл зүйн зовлонтой л байгаа бах гэх юм. Тэ одоо ингээд ярих юм шал тэнэг болчих. Яггүй шал өөр юм. Үгүй зүгхүү зодтолдох. Яй. Чи бол маш их чи бол маш их. Сэтгэл зүйн доголт. Сэтгэл зүйн доголт. Яа яа юу ч тоо. Чи найзаа эмчилэн дээ гэж. Маа нэг найз бас бүр аир аксент төвдөг зөө. Тэр яг уу? А? Тэр яг уу? Тэр яг уу? Хэцүү алаа шүү дээ. Ядраа. Гэхдээ ингээд гол нь ингээд идэг зөө ингээд юм өмхий санаатай байхгүй бас давхар зөө. Тэгснэ ингээд агсан тавхигаа хажуугаар тэр өмхий санаагаа ингээд илтгээд идэг гэдэг бодтоо үрэ амар муухай. Манай хойдод хараад өмхий санаа байхгүй. Тэр нь л харж ирнэ.
тэг өмнөх санаанд юу ч байхгүй. Зүгээр яг үгээр идэх тах. Үгээр гад нь очиж тийм шүү. Үгээр идэхгүй шүү. Ингээд ажлын санал мал тавьж орж ирсэн ээ ингээд. Манай л яг хав цалин өгөхийн үед бол өгнө л дээ гэж аахгүй. Тэгэл ойлгомжтой үстэй угаасаа тий. Тэгэл угаасаа наач угаасаа ийм л гэнэ. Нага манаас ингээд тэгэл угаасаа тэгтээ ингээд би бол ингээд шүү. Яагаад яг аксент тавих тэр нэг юм триггер яг хаа нөт юм бол би өстө трийг ойлгохгүй шүү. Би бол одоо ингээд чинь согтгороо ингээд энийгэл ингээд хөөрхө ингэж байж байгаа л тэгэл сайхан ахыг өргөд өчих л тэгэл хардж шүү. Нэг тэгж тасартлаа ууж мөхгүй шартлаа ялангуяа явахгүй. Ер нь бараг шартдаг. Зүгээр л ер нь уугаал гоё олчаал тэгэл зөвхөн одоо болсон гэл. Манай хэвтэ нөгөө манайхын энэ ус нөгөө асуу мартчихсан. Аа би нөгөө мосынхоо нөгөө гоё усыг мартчихсан. Манайхын нөгөө чи мосын ус уудаг. Энэ хамгийн эрүүл мэндээс экос би уудаг шүү. Экос хамгийн сав шүү. Ер нь одоо уул энэ усыг болж байгаа юм. Бас чи бас тэгдэм дээр согтхороо ахыгаа өргөөд өгч. Сайхны ахныхаа өргөөд өгч. Манай найз бол гизгээ ахыгаа өргөөд өгч. Магийн ахыгаа өргөөд өгч гэл. Тэгэл машин дор олоо үйлээ шачна. Йоо. Хөө таатай та хуйгаа ахыг оруулал айн гоё юм шүү. Гүү орох хэрэггүй шүү. Орж. Орч юу гэнэ хээ. Бүгд ярьчихаач. Гүйч. Юу гэсэн юм бэ ч гэх хэрэгтэй. Гэтэ юу байна аа? Гоё байна аа. Амар юм. Үзэл бодлыг бүр ингээд бүр яг ингэж энэ зүгээр хараа ялгаа нэг одоо ингээд чинь маань хэвтэл янз янз зөч орж байгаа тэр хүн болгоны ертөнд чинь тэрэн дээр ингээд чиний ертөнд амар гоо тэмнээлттэй бүр ингээд супер нээлт чинь хоёрод ингээд манай өөрхөө эзэл илэрхийл гэсэн үзэл бодлыг илэрхийлж ийн бүр тэр хамгийн гоё юм би яг нэг одоо чинь тэр найзхаа насыг дандаа хэлдэг дуушлаа гэхдээ нөгөө ялгаа байгаад байгаа байхгүй чинь байгаа гэхдээ би яг эдний үед айтлал байгаа тийм тийм хамгийн гол чи үргэлж залуу байдаг л та чинь гоё чи нөө санаа надаа манай 20 угаасаа уртаашаа баг ингээд 20 гаруй жилийн ялгаа нэг үеийн ялгаа 16 7 харин тийм зүгээр 20 гаруй жилийн 20 гаруй гэдэг шүү дээ гаруй 20 шахан метр гэж ярина гаруй гэхэр чи 20 хэд бол шахан болоо чи 20 шахан монгол хэлэндээ юм уу юм аа 20 шахан жилийн ялгаа чи амар үеийн ялгаа байхгүй одоо би чамтай найзсаар гад бас хөшөлтсөн гэж хэлэх гэж байна. Гэхдээ энэ нөгөө нэг чи сайн нөгөө нэг манай ингээд юу гэдэг 10 гэдэг нь шатцсан байгаа юм тий заав. Байхдаа уучлал та чи. Нөгөө нэг 10 10-аа манай хард рокын мохито гоё шүү. Үнэхээр гоё шүү. За тэр халаад хэлчихсэн. Сана халаад хэллээ юм байна. Нөгөө манайх нөгөө 10 хил амроо ороод хэлчихв. Оо яваад хэлсэн. 10-аа манай одоо шоуд мод гэсэн штэ. Тий. Хоёр ах чиник 2-3 хүн ч гэдэг үү. Гэхдээ шоуд гэж бид нар чинь шоуд гэмээ зүгээр юу гэж хараад хажуу чинь ингээд тайр ертөнцөд зүгээр ингээд хараа байж байгаа байж хараа байж байгаа тэгжэл өөрөөсөө бид нар өөрөөсөө ууч угаасаа өөрөөсөө ороо явчих дунд нь заа ямар ч зүйлгүй баг жоо хоёр өнгийн дараа толгойлогч нь болчихсон цуг мөгдөхтэй яхав гарчсууч болно шүү дээ инээдтэй шүү дээ ийм нэг юм дий манайд аавар инээдтэй шүү одоо чи бид гур ингээд хамт шоудлаа шүү дээ гурлаа яг зүгээр үйт ингээд яг юм шиг байна зинк супер шоу за тэгвэл болохгүй чиний үргэлгэнд явъя харин үргэлгэнд явъя үргээгээд ороод ирэнгүүт наанаас нь тасчаа. Гэтэ маань чи миний үргэлж дээ хаа та. Хооч чи юу? Мочи чи тийг очоод тийм. Найд мазуутах үргэлгэнд явж исэн үү чи? Явна шүү. Чи юу явах уу? Галцуу явах уу эсвэл яах вэ? Одоо сүүл энийг одоо тайлах гэж ингэ зов. Харин тийм гэнэ сараа. Аа за тийм. Харин тийм багаад. Сайн зүгээр тийм ач. Чи зүгээр нэг яг энэ хөдөлгөө айцсан мэн тий. Эргүүлсээр. Эргүүлсээр чи ингэ маяглаад ингэ эргүүлээд хаа чи тийг нэг ямар ч юм. Оо энэ бас ингэ хажуудлаа зонгоож болт юм шүү дээ. Би чиг данда дээрээс нонгол. Чи дээрээс угаасаа хажуутаас сонгоод. Хажуутаас сонгоод болсон юм уу? Угаасаа тийм байсан. Тийм л үү? Яана энэ нэг бүтээгдэхүүний юу UI дизайных нь баг ингээд нонгоцсон, зүгээр сонгоцсон шүү дээ. За. За. Инх цагийг бэлэгдэж сүү цацал өргөе. Сүү хоёр цаг компани сар шиндэн сайхан шинлэрээ. Ингэнэ. Энэ ихнээс нь бэлгүүд өгнө. Энэ муу чи энэ нь болохоор нөгөө IT лаборатори гэдэг. IT лаборатори бол нөгөө чи отохон доо нөгөө бие гаргууд гаргадаг нас чинь байгаа даа. Ажил чухал байна. Уран бүтээл чухал байна. Шүн нойргүй онд чинь мэдээж шүн шавж байгаа ч маргааш нь ажиллаа алдтгүй тэр үедээ явж байгаа хэрэг. Гэхдээ 30 гараад хизүү болохоос өмнө биеийн эрүүл мэнд жилдээ нэг удаа санаа тавьж ивэл ер нь зүгээр астаа хэрэгтэй шүү дээ. Ари уртаа санаа гэж байна. Ари өвчин замгүйгээр насыг барж болно шүү дээ. Заавал үүдэж зовхоо алгүй. Тэрс бие шинжилүүлэрэгэ 50,000-500,000 төгрөний эрх юм бичиг өгч. Дээрэс нь Шисэдогийн энэ нго хашлын эсрэг юм өгч байгаа. Энэ Японы хамгийн сайн гэдэг хашлын юм шүү. Аа юу хин тэгээд байгаа. Гүү би мэдээд шүү дээ.
Чи амар ашигтай юм шиг. Ер нь тэ астам астамтай ш. Баярлалаа. Шинэ баярлалаа. Юунаас амар ашигтай? Охноос та амар ашигтай юм шиг. Охноос ашигтай. Имгч имгч. Имгч имгч. Наатаа уугаад одоо ашиггүй болчихоо. Одоо имгтэй имгтэй хоёр чилэгдэх хөх. Sorry хонгор минь би ашигтай. Тэгээд ашлах аймыг уугаатай. Аа энийг гаргаж ирэв. Уучлаарай. За яасан гэнэ. Нөгөө манай нэтрүүлгийн нөгөө ивент гэж нөгөө чиний төрөө ярьсан оператор чинь нөгөө байгуулга нь болгох. Мобком. Үе тэр мэрийг болиулаарэ. Ямар муухан бэ. Амар оноо сар шинийн бэлгийн карт гарсан ба та 2500 5000 10000 20000 90000 төгрөгийн 5 төрөлтэй картаас би биндээ бэлэг болгож сонгороо. Тэгээд үе үйлчлэгэнд хамрагдах юм бол гэр бүлийн шүүн болгон энэ картаар цэнгэлэг бүрт 30000 төгрөг. За тэгээд та өөрөө 100000 төгрөөр цэнгэлэхэд 15000 төгрөгийн 15 гигабайт дата таны бэлэг болж очих юм шиг. Тэгэхээр гэр бүлийнхээ админ болохыг хүсэх юм бол 444 on гэсэн мессежийг явуулахад үе үйлчлэгэнд хамрагдах боломжтой юм шүү. Амар байна уу? Сар шинийн карт би биндээс сар шинийн хэрэгтэй зүйлийг нь бэлгэлье гэж mob.com. Тэгэхээр энэ өөрт чинь юг бэлгэж байгаа шүү. Яасан нэ хойгоо яа гэдэг юм бэ? Карт нь байгааг нь мэдээд байгаа шүү хойгаа тийм. Энэ карт бэлгэх гэдэг нь би мэдээд шүү дээ хойгоо. Харчаад шүү дээ. Ямар муухай токсик хоёр найзтай бай та хүрээлэлээ солихулсан байна гэж шүү. Ямар муухай. Энэс хойгоо хүрээд энэ хүнд хийж болох. Йоо. Чи тэр агуу том тий салаач хөдөлсөд өөр олон тийм удаан. Хэцүү шүү. Баярлалаа. Энэ ямар гоё юм? Энэ юу юм бэ? Наа чи гоё юм. Манай бүрэн дандаа гоё бэлэг өгдөг заяа. Манай нэвтрүүлэг шүү дээ. Энэ Монгол болтын нэвтрүүлэг хамгийн гоё бэлгүүдийг нь өгдөг шүү. За Монголын хамгийн гоогийн үйлдвэр, сүүний үйлдвэр. 100% компани нөгөө шинээр гаргасан сүүний шейк. Энийг гоё юм. Тийм. Тэгээ бүтээгдэхүүнээ дээжээсээ бэлэг болгож өгч байгаа юм. Шинээр гэсэн би өнөөдөр л аваад шууд ирэх байл шүү. Энэ хэлж дэвж бэлэг болоог өгч. Болог болж байгаа тийм. Болог болоо байж байгаа ялта. Бас үгээ энд дэс юм хайчих ба. За ямар гоё юм бэ? Тэгээ юу чи нөгөө одоо нөгөө яг нөгөө хой нэг уучлаарай байна. Тий. Энэ ара юм. Тэгээд нөгөө энэ сүү хувьцаат компани нөгөө юу гаргаж байгаа? Хувьцаа гаргацсан. Одоо чам болохоор 50000 төгрөгийн хувьцаа хөлтэй авах ерхий бичиг өгч байгаа. Тэгэхээр энэ нэг хувьцаанд 500 төгрөгийн үнэтэй болоод байгаа байхгүй юу? Энэ 50000 төгрөгөөр хувьцаа аваад энэ 500 төгрөгийн хувьцаа чинь магадгүй жилийн дараа 2 жилийн дараа 50000 болох их ч үгүйс хэвгүй. Тэгэхээр нөгөө хувьцаа хөрөнгө оруулалт гэдэг нь арай өөрөөр бид өмнө 50000 болох юм аа. 50000 болохыг үүсэхгүй чинь 500 төгрөг 50000-аар худалдаж авах боломжтой байхгүй чи энийг ойлгох гэж жоохон 2 минутын дараа толгой. Тэр чинь 500000 болох байхгүй тий. 2 минутын дараа толгой руу шилжсэн. Дүү бол ойлгочихсон. 50000-аа бичсэн би 50000 болгох гэсэн нар бүр унгаах гэдэг гэж айлаарсан. Ширхэн 500 50000 болохыг үүсэхгүй л гэсэн. Тэгэхээр толгой руу жоохон орж байгаа. 500000 төгрөг болно л гэсэн үг байхгүй тий. Тэгэхээр энэ нөгөө бэлгийн картыг бас өгч байгаа шүү. Энийг монголчууд бас би биндээ нөгөө сашиныг баяраар ингээд бас энэ хувьцааны бэлгийн картыг өгч байгаа тий. Яг тийм. Аа олд энэ 5-10000 төгрөг ингэж кэш өгч яхаар. Шууд энэ хувьцааны бэлэг болоод юм шиг байна гадагш. Сүү хувьцаат компани хувьцааны карт. Тэгээд нэг одоо нэг айгу яаж байгаа ч та байж байгаа. Юу одоо нэг яаж байгаа ч нэг чиний нэг яг нэг ид нэг сүүлийн 2 сар нэг өдөшөнг уудаг нэг юу гэсэн шүү дээ. Үе явж гэсэн шүү. Одоо тийм болцсон шүү. Болцсон. Тийм болцсон. Одоо ингэж ажиллаж байгаа. Өнөөдөр ихтэй нэг зургуулаад байгаа. За нэг 6 шиг байгаа шүү. За. За. Яруулаа байж болохгүй тийм. Яруулаа байвал дөрөвд нь ч яг гарч авах болно шүү дээ. Өнөөдөр би хоёлаа л байх болно. За. Өнөөдөр хоёлаа байх болно. За. Энэ бэлгүүдийг ийшээ зарим тавих уу? Тавих уу? Энэ наа чин багтахгүй дээ. Наа чин бэлэг ихтэй л байгаа даа. За наран фуудсын нөгөө манай төрний хэлсэн нөгөө BNG буюу нөгөө Barton Gestier гэдэг нөгөө 1925 оноос хийж байгаа нөгөө Vine Stars. Чи ч одоо нэг гоё гэртээ нэг гоё нохон мохон авчиад бас нэг суунда. Чи бас нэг тийм ээ. Өөрөө найдвартай цогцол бичээд байгаа зүнд октод байгаа гэдэг үү ярьсан шүү дээ. Өө тийм юм байхгүй шүү дээ. Юу вэ? Би зүв зүгээр ингээд хөрхөн л байж байгаа. Гүү мохон хааж байгаа ч үлээгүй. Охин дээр хэрэг мохон олчдаг гэж байхгүй. Тэгээд тэрийг охин дээр гоё хааж уугараа за. Харин тийм. Бол одоо тэгээд март юм уу чи нөгөө болцоо молцоо тэгээд нөгөө валентин мэлдэ нэг охин дээр сууж очиж болно шүү дээ. Тийм тийм. Надаа ер нь бол гэхдээ яг хайр тохон бол байгаа. Хайр тохон байгаа. Аа за. Тэр охин өгтөө найрж амжиггүй хамт уу. Аа. Тэгээ энэ нөгөө тайлгчиг ус чамд нөгөө хамтгүй л яах. Тэр их хамтуугаараа хамтуугаар ачи. За. Өч гэрэ. Тэгээд юм бэлэг дуусгалаа. Ээ. Яаж юм бэ? Хард рок юм. Хард рок юм бэлэг. Хард рок юм бэлэг. Вау. Энэ чамд яг хэрэгтэй. Энэ дотор нөгөө гой нөгөө пиви хийгээд төв. Гой нөгөө пиви. Аяг маяг ингээ бүх юм. За. Хард рок Улаанбаатар. За маа. Энэ бол бид юу бид сурсагаа бид хийлээ. Манай нөгөө ахад нөгөө сурсагаа явчих. Наадхаа аваад өгдөө. Манай PC Mall-ийн юм бол сурсагаа бид мартсан байна. Манайхаа нөгөө пянц сонсдог хүмүүс төв шүү дээ. Хамгийн гоё зүйл бол пянц тоглуулагч юу гэдгийг хэлмээрэн. Тэгээд
аудио техник юм надад одоо пенс толуулагч байгаа. Та бүхэн би энэ нэг юу энэ дуусараа тайлбарч чадахгүй тэгээд ийм гоё пенс толуулагч тэгээд хамгийн гоё зүйл бол ер нь хөгжмийн хамгийн гоё зүйлээр сонсох нь юу вэ? Пенс шүү дээ. Хамгийн өргөн хамгийн гоё дуулалттай байхгүй. Тэгээд бүх юм тэгээд тийм болохоор ер нь одоо тэгээд нөгөө бид нар нөгөө маш олон 90-100-д явсан л да. Эндээс эхэлсэн. Пенсаас эхэлсэн. 83-4-оноос эхлээд нөгөө компакт диск гэдэг нь буюу CD дээр орсон. Тэ? За тэгээд тэрний дараа тэр аягүй гоё явж байгаа 2000 он гараад MP3 гэдэг нэг зам авлааш юм руу орсон. Тэгээд унсан л да. Тэрээс хойш энэ унсан бүх юм. А гэхдээ одоо бүх юм өөрчлөгдөж байгаа. Буцаад бүх хүмүүс буцаад энэ ийш орсон. Одоо нэг сүүлийн 2-3 сонсголоор гарч байна. Тэгээд хүмүүс одоо пенс болуулагч пенсний аягүй бол маш ихээр нэмэгдэж байгаа. Бүр маш ихэр шүү. Хэдэн хувь нь бүр маш өсөлттэй байгаа. Тэгэхээр одоо энэ ер нь Монголч гэсэн залуучууд хамтлагууд гэсэн пенза гаргаж байгаа. Тэгээд ерөөсөө пенс сонсдог гэсэн. Чи нэг пенз байгаа гэсэн мэт тий. Тэгээ бид нар ихтэй өнөөдөр ингэсэн тэгээ нөгөө зочин маань өөрөө бас урлагийн хүн бас шин залуу артист. Тэгээ сая хасаа бас асуусан пенс болгоч байхгүй гэдэг нь шийдчихлээ. Тэгээ дөнгөж сая хуйга яриад нөгөө бисим болохынтэй яриад. Тэгээд бажи ялтын зүгээс бисим болтой хамтраад бид тэр пенза сонсороо гэж чамд энэ пенс толуулагч. Вау! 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 Нэр үнэхээр баярлалаа гайс. Йоо, юу хуйгаахаа баярлалаа. Ахнартаа үнэхээр их баярлалаа. Уулж оролцуулсан хоёр ахтаа маш их баярлалаа. Хуйгаа гэдэгт ямар ч хамаагүй шүү. Энэ ч хуйгаа гэдэгт хуйгаас ямар ч хамаагүй. Йоо, ямар муухай. Яах гэж хүний хэлээ. Нөгөө юм байна. За энэ болохоор нөгөө чи чи өөрөө хипхоп хүн. Ее. Хамгийн бас том төлөвлөгчийн Notorious B.I.G-ийн пензик наацсан дээр гэдэг. Тийм яг бас хоос юм дүг. Хоос юм дүг. Наа чи амар хипнотайз байгаа шүү. Вау, ямар сони юм бэ хөөе. Надаа бас хараа ингэдэг нөө пянд бэлгэсэн хүн. Biggie-ийн Ready to Die гэдэг хоёр дахь цомог нь надаа бэлгэлж ирсэн аахгүй юу? Бэлгэсэн аахгүй. Тэр цомог гэдэг. Тэгээд тэнгууд Notorious Hypnotize энэ олонгоот яг нэг рекорд юм байна те. Наа чи болохоор нэг зөвхөн Hypnotize гэдэг дууны нэг хөлбөр тоххог нэг яг өөр өөр радио микс нь инструментал нь тэгээд нэг бол клуб микс гэдэг ингээд юусэн 3-4 дуу талхгүй юу? Тэгээ нэг дууны юу хэлбэр. Гэтэ энэ манайхан дээр битгэдэг энэ бол супер цом, даймонд цом гэсэн цом шүү дээ. А тийм. Тэ шүү дээ. 10 сая зарагдчихэж даймонд болж байгаа шүү дээ. Тэ шүү дээ. Тэ. Супер цом уух. Тэ. Платинум ч 1 сая. Тэ 10 сая. А даймонд болохоор 10 сая байхгүй. Тэгэхээр энэ болохоор нөгөө цом яг нөгөө бүгдээр мэдэх байх гэхтээ нас урсахын дараа гарсан цом шүү дээ. Тэ шүү дээ. Тэ. Тэгэхээр энэ супер цом. Одоо бүгд цаг хипхоп бол супер цомуудын нэг. Тэгээд хамгийн гол нь нөгөө юм өгтөө нөгөө заавал юмтай өгдөг гэдэг шүү дээ. Одоо нөгөө бид бас PC модхонд байгаа антраад ингээд нөгөө пенс олуулах чинь бас пенстай нэг. Йоо, стоп баярлалаа. За, юу вэ? Хоош тавьчих. Одоо Biggie гэдэг хүнд хүний чинь сонсч л. Аа. Би доош цааш тавьчих. Тий. За, одоо наад хүмүүс мод хипхоп толсон. Миний яриа жоохон олших гээд. Нэр юу яг өчтөр нөгөө бид нар нөгөө Grammy шагналд боллоо шүү дээ. 65 удаагийн Grammy шагналд боллоо. Өчтөр шинэ талаа. Энэ тал болсон. Тэгээд нөгөө би яг нэвтүүлэг биччихэд бол. Тэгээд нөгөө хамгийн гой зүйл нэг бол энэ тоног бол ялцчихгүй хипхопын толгоо нэг байлаа л да. Yes. Ягаад гэхээр энэ жилийн Grammy шагнал тэр чигээрээ зөвхөн хипхоп зориулагдсан. Тэг Grammy шагнал бас. Ягаад бол хипхопын 50 жилийн ой. Тэр нь зориулсан тэр трибьют үнэхээр амар байсан. Доктор Дрэ маш том шагналыг авсан. Тэгээ тэр нөгөө үе үеийн тэр нөгөө бүх хипхоп бүр одоо ингээд лежендүүд гэж ярьж шүү бид нар тийм ээ. Тэр бүгдээрээ одоо ингээд гарч ирээд яг ингээд зориулсан 10 минут ингээд баг юу явлаа шүү дээ. Яг үе үеэрээ. Тэгэхээр бүгдэрэг байлж шүү. Run DMC, Lil Kuch, Rakim хэм бидэн тий. Тэрэл тэр бүхний Public Enemy бүр Jay-Z хааж илээ тий. Тэгээд байж инхэр яа тийч ингээд явна л да. Тэг үйлдэл. Зүгээр. Гэхдээ ер нь би зүгээр хаалт нь хийж байгаа. Тэр бүгдээр үнэхээр гоёс тэр энэ лоног бол үнэхээр тийм байла. Тэгэхээр нөгөө бас өнөөдөр бас нөгөө тэрийг дарамтлал өнөөдөр бас нөгөө шинэ гарч ирж байгаа бас ингээд залуу хипхоп одоо R&B тий. Манайх бол тэгж ярьж шүү. Бас нэг шинэ одоо дуучнаас оролцууллаа. За. Тэгээд нөгөө дуунуудын бол яг бол сонсох дуртай чиний доонуудад бол дандаа чиний филос энэ чиний философид үнэртэй байхгүй би нөгөө хэлсэнтэй түүх гэдэг дээр чинь тэгээд одоо энэ саяны Монгол swag энэ тэгээд дээр нөгөө наад бүр зөндөө доонууд яг л сор чиний доонууд тест маш олон доонууд би тэгээд нөгөө ингээд бүр уран бүтээл ингээд араас нь бөмбөгдөж явж байгаа тэр үе дээр байгаад байгаа учраас чиний доонууд swag тэр чиний философи амар гоё гэдэг байхгүй яг л чиний ертөнцөөр аялах надад л ам сонирхолтой байдаг өөр хэдэн хүмүүс ингэ санагддаг мэдгүй гэхдээ ямар ч юм чиний ертөнц надад сонирхолтой. Тэгэхээр тэр сонирхолтой ертөнцийг надад олон жил мэдрүүлээрэл гэж хүсэе те. Баярлаа. Үнэхээр их баярлалаа хачинэ. Яг миний философч гэсэн илүү ер нь тэл хам тавьдаг гар хүний философ уу? Тийм тэр бол өнөө. Нэрэн гэсэн шүү. Яг тэр хамт байдаг. Гам цархнаа бас би байхгүй л те. Тийм манай багийнхан бол миний найз. Чиний гэдэг нь тэгээд ард нь байгаа хүмүүс авч. Яг л одоо ингэж миний ингэж илэрхийлж байгаа мэдрэмж чинь яг л маань найзуудын надад өгдөг энерги, миний амьдралд ямар хөнгө гэрэлн цэцэг
одоо тэ цэцэг жимс ингээд нэмсэн тэр л хэвгүй. Тэ тэгэнгүүт миний хувьд болохоор бас дэрэс нь би бол Snoop Dogg, Wu-Tang-ийн Method Man, Wu-Tang-ийн RZA, таны сая хэлсэн Rakim, тэ Rakim-ийн найз Eric B, UGK-ийн Pimp C, тэгээд Tupac, тэ Biggie ялангуяа бүгд ингээд л явж байгаа. Би бол яг л хипхопын сурагч байсан хар багасаа. Цомог цомогоор сонсож ингэж орчуулж явсан байхгүй. За за баярлалаа хамт ч өнөөдөр тэгээ нөгөө бас гоё зочин орлоо. Монгол тэгээ нөгөө бид нар бас хипхопос бас зөндөө хүмүүс манад орж ирсэн л тоо. Хипхопос. Тэгээд бас нэг бас гоё тийм төлөөлөл нь бас өөрөө олж чадсан болов гэж бодож байна тэгээд. Шинэ үеийн төлөөлөл. Шинэ үе. Тэгээд баажи ялттай бас хамт хэсэн бүх хүмүүстээ баярлалаа тэгээд. Үргэлж хамт байдагт нь баярлалаа. Тэгээ нөгөө бидний яриаг зарим үед нь алдаа тавиул тэгээд уучлаж өгшүүлж байгаа юм. Өнгөрөөч байгаа юм ярина. Тэгээд нөгөө 100% та бүхэнд бас гоё 100% та бүхэнд таалагдах гэж нэг хийдгүү. За өөрсдийнхөө бас гоё өөрсдөндөө бас таалагдах нэг хийдэг байгаа шүү дээ. Харин сайн одоо ингээл намайг гэдэг ингээл эмгтэй хүн дээр намайг бүр аллаа ёо бурхан минь. Би ерөөсөө тийм хүн биш шүү. Гэхдээ та нарын тамхины өрөөнд юу ярьдгийг чинь би сонсдог шүү. Ямар ч ялгаагүй шүү. За яа хэвтэн. Гоё. Тэгээд за баярлалаа тэгээд. Тоорого битрийн юг ажигтай гараа гэж хэлмээр байна. Бай. Yeah.